Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Монголын нулур дөр өнөөгөрөн үүсгэн байгуулагдсны 2228 жилийн их эзэн бөгөөд Чингис хаан Төв Азийн зээчинд их Монгол улсыг төхөн үлэн байгуулсны 813, ардын хөлсүүдийн түүхэн гэрүү алдарт 98 жилийн Халахын Цэцэн аймгийн Эрдэнэт аймгийн хөшөө буюу Орлоо мэрэгэн нутагтын нутаг болох одоогийн Сүхбаатар аймгийн Уул уян сум үүсгэн байгуулагдсны төвд 95 жилийн омбер зингэл наадмыг Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хорон телевизтэй хамтран түмэн олон үзэгчтэй охиндаа бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За ламтны саарал далиу ногоон хүүхэн жүүлэнгийн баяцуу төрн адуугаараа алдартай Монголын хурдан бүрний цөм өгшил нутаг болох Сүхбаатар аймгийн Уул уян сум үүсгэн байгуулагдсны төвд 95 жилийн омбер зингэл наадам Адуун зүргийн мандаа хурдан азарганы уралдаанаар инхүү эхэлж газар газраас сууларсан 72 хурдан шандас түмэн эхөөд өнөөдрийн хөл зингэл наадам алтан доосоо өргөж хөдөлгөөн шандас шалгахаар гарааны зурхаар хөдөлсөн байна. За Сүхбаатар аймгийн Уул уян сум гэдэг бол одоо эрдээр үеэсэн эрдэм төгс үеачид эрдэн хурдан урд хөдөлгөөн мөрдөөр алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За Уул уян сумын уугуул уяачтай гэх юм бол одоо Монгол улсын тулмантай байс Айрын сүрэнгийн төмөр учир байна. 1971 оны ардын хэвсэлийн 50 жилийн омбер зингэл наадам хурдан улаан газаргаа Айргийн дөрөв дурлуулсан Монгол улсын алдарт үеэд Нормын бэж байна. За мөн одоо 2000 онд Монгол улсын алдарт үеэ чимээг эрхэм сайхан алдрын зэрэг төрсэн Хэнтэн аймгийн Эрдэнэ сумын яриад дугуйр живийн сүрэн жив гэдэг хүн бол одоо Уул уян сумын уугуул хүн байгаа. За нарын дэргүүтээ одоо олон сайхан уяачид бол Уул уян сумаас одоо дөрөн гарсан байдаг. За мөн одоо унган дөрмөл хурдан хөлгөөд нь болон Уул уян сумын уяачдын гаргасан амжилтыг бас одоо авч үзэх юм бол Монголын шүжил хурдан мөрдийн их урд уралдаанаас 1 рүү 2 ариг хүртэж улсын хөр зингэл наадмаас 7-14 ариг хүрсэн байдаг бол Засгийн газрын тогтоолтой бүсийн уралдаанаас 9-39 ариг хүрсэн юм одоо дүүхэн баримт байдаг. За Сүхбаатар аймгийн Уул уян сумаас одоо олон сайн хурдан азаргнуудаас одоо дөрөн гарсан байдаг. Хамгийн сүүлийн жишээ гэхэл одоо аймгийн алдарт үеж Эрдэнэчин Утганбаатарын хурдан жигүүр хэр азарга сүүлийн 3 жил Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан 1 рүү 2 аригдаад байгааг үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. За мөн одоо Сүхбаатар аймгийн Уул уян сумын уяж Гомживийн Мөнхбаатарын хурдан хэр азарга өнгөрсөн жил аймгийнхан бэр зингэл наадамд аригдаад давхар уягаар Алтан дээр оны 105 жилийн Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Айрын эзнийг одоо үзэгчтэй охин сайн мэдэж байгаа. За Сүхбаатар аймгийн Уул уян сумын нэр бол одоо улсын хөр зингэл наадмын түүхэн зуунд 1927 онд одоо тэмдэглэгдсэн байдаг. За тухайлх нь бол одоо ардын хэвсэлийн 6 жилийн омбер зингэл наадмаар Уул уян сумын угуул Баян зөвдийн үйзэн хонгор гэдэг газар бол одоо дөрийнхөө хөр зингэл наадамд ам хүзүүн дурдалсан байдаг. За тэр жил бол одоо Дагмад өчр мэрингийн цоохор хонгор газар одоо түрүү магнад дурдалсан. За тэр цоохор хонгор газраас одоо Уул уян сумтай холбогддог. За тухайн жил үе одоо 1927 оны улсын хөр зингэл наадамд Баян зөвдийн хурдан Зэр дизаалн мөн одоо дөрүүлээд бор таагнаас одоо түрүү мөнөд хурдалж. За тэр жил одоо Уул уянчуу төрийн хөр зингэл наадмын 2-4-1 аргийг одоо өрдсөн байдаг бол 1943 оны улсын хөр зингэл наадамд Лувсан жимсийн хурдан хүрэн зөөлөн дөрүүлээд хар шүтлэнээс одоо дөрүүлээд за хүрэн даган Айргийн дөрөв дурдлагын зэрэгцээ Сэрэнэнгийн хонгор соёолон мөн Айргийн дөрөв дурдалсан түүхэн баримт байдаг. За тэр цаг мөчөөс одоо Уул уян сумын уяачид бол одоо улсын хөр зингэл наадам болон Засгийн газрын бүсийн уралдаанд унган дөрмөл хурдан хөлгүүд нь олонтой харигдад дөрүүлсэн байдаг. За 1998 онд Эрдэнэ нийслэл хар хормоод орхны зэнкэр хөндөй зохион байгуулагдсан их хурд анхадгаар уралдаанд Уул уян сумын аймгийн алдарт үеж Мэдгэн шигдрууга хурдан хул азарга Айргийн 3 дурдалсан байдаг бол 1999-2000 оны улсын хөр зингэл наадамд дараалан харигдсан ганхуугийн хурдан буурал азарга Сүхбаатар аймгийн Уул уян сумын Тэгш бригадын төмрийн ганд өвчний хоногн адуу 1999 оны улсын хөр зингэл наадамд Айргийн 3 дурдалсан Монгол улсын мандаа Тэрнэржин баасны хурдан хонгор хадсан азарга байна. Мөн одоо Уул уян сумын Алтан гэрлийн Баатар чулууны хоногн адуу. За 2012 оны Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харигдсан Том зүрэнгийн баяр жаргалын хурдан бүчин хонгор азарга байна. Мөн одоо Уул уян сумын 90 жилийн омбер зингэл наадамд айрагдж байсан. За мөн дээрээс нь одоо Одонгоогийн жигүүр хэр азарга байна. Одонгоогийн хоногн говьлтай хөгмөртийн анхуурийн хурдан лоохор азарга орон бүсэд айрагдж байдаг. За өнгөрсөн жил аймагтан яригдаа зүүн бүсэд харигдсан Гомживийн Мөнхбаатарын хурдан хэр азарга байна. Борын дундаггүй хурдан хул азарга байна. За гэх мэтлэн одоо Уул уян сумаас олон хурдан азаргаануудыг бас одоо нэрлэж болно. За ингээд Адуун зүргийн мандаа хурдан азарга гарааныхаа төхөөрөмжөнд одоо гүйцэл сайхан үрсэн байгаа дурган мөчийг үзэгчтэй охин долтон харж байна. Эдгэн мөчийн дараа мандаалагчийн дохоогоор Уул уян сумын 95 жилийн омбер зингэл наадмын хурдан азарга гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэгнэ. За бүх азаргаануудыг төхөөрөмжийн цаагаар оруулсан. За хөржидөө Халахын Цэцэн аймгийн Эрдэнэт аймгийн хөшөө буюу Орлоо мэрэгэн нутагтын нутаг болох одоогийн Сүхбаатар аймгийн Уул уян сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн омбер зингэл наадмын
хурдан газрыг гарааныхаа зүрхээс нэгэн зэрэг сайхан эргэж хээр газрыг хонгор газрыг хоёр хангилсан сумнаас сойсон он шиг гарч ирээ хөдөллөө. За энэ өнгөн дээр гарч иж байгаа хээр газрыг бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүргэдийн уяач Баттулгын Батрын хурдан хээр газрыг гараад ирсэн. Өнөө жил Баян мөнгөний дэглэг хоёр зингээд наадам айргийн урд турдсан юм одоо хурдан газрыг гоод Сүхбаатар аймгийн уул уян сумын Дамдны Батөршийн хурдан хонгор газрыг ам хөдөлгөөн дээр гараад ирсэн уршилж байна. Айргийн 3 дээр тодулаан ширвцтэй өгөдөө хүрэн газрыг гараад ирсэн бол айргийн 4 дээр гарч иж байгаа 71 номертой мөрдсөн сайхан хүрэн газрыг Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүгийн уяаш Дамдны 2 жаргалын хурдан хүрэн газрыг гарч ирсэн байна. Их огнаад нь 6 дөрвөл 5 харигдсан хурдан хүрэн газрыг одоо уул уян сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмөрц ингээд наадам газрын уралдааны айргийн 4 дээр гараад ирсэн уршилж байгаа. За өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүргэдийн уяаж Баттулгын Батрын хурдан хээр газрыг гарч ирсэн. Эцэг талдаан бол одоо уул уян сумын инх тэгшин одоо өнсөргийн өгшөлтэй. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Баян мөнгөний дэглэг хоёр зингээд наадамд айргийн 3 турдсан хурдан хээр газрыг сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмөрц ингээд наадмын хурдан газрын уралдааны өнгөн дээр сэрэгхэн гарч ирээ хөдөллөө. За хээр газрыг бол одоо харахгүй түргэнхэн байгаа газар байна. Ам хөдөлгөөн дээр гараад ирсэн хүрэн газрын хүүхдийн номерууд одоо гүйцэд харагдахгүй байгаа. За Дамдны Батөршийн хурдан хонгор газар 3 дээр. За Дамдны 2 жаргалын хурдан хүрэн газар айргийн 4 дээр гараад ирсэн. За арын хэдэн газрынхын өнгөн дээр одоо сайхан хээр газар гараад ирсэн муршилж харагдж байна. Энэ бол одоо уул уян сумын жаргал сайхны арднагийн хурдан хээр газар байна. Наадлаар нь ногоон уцтай өгөдөө 890 номертой мөрдсөн сайхан хээр газар гараад ирсэн. Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Монхын зөвхөн одоо хурдан хээр газар гарч ирсэн уршилж байгаа. За улаан ширэн нэмнэтэй сайхан хүрэн газар уршиллаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Бямбин Баатарын хурдан хүрэн газар бол одоо арийнхаа хэдэн газраас сугарч харагдаж байна. Монгол эмээлтэй өгөдөө сайхан цагаан мөр газар гараад ирсэн. Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Сосрын мөнгөтөн бэрлийн хурдан мөр газар гарч ирсэн уршилж байгаа. Үзэгчтэй хаан харж байгаа. Одоо энэ хэдэн газрын өнгөн дээр гараад ирсэн байна. Өнгөрсөн жил бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмөр зингээл наатан түрүү өмгнээ дуртаж байсан Сүхбаатар аймгийн уул уян сумын Баян багийн уяач Магун Юунган Баатарын хурдан алаг газрыг бол одоо гарч ирлээ. Алаг газрын зөвлөлөөр ташаагийн дэрлээд байгаа жижигхэн хүүхэдтэй сайхан хүрэн газрыг бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын хошоо авраг малчин аймгийн алдарт уяач Дамдны 2 сайхны хурдан хүрэн газартай тун адилхан газрыг бол одоо гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ дунд талд одоо цэнхэр замтай өгödөө сайхан том бор газрыг бол одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүгийн уяаж Дуурсрынгийн Батөрчийн хурдан бор газрыг гарч ирсэн уршилж байна. За наадад нь бол одоо сайхан шар газрыг гараад ирсэн. Энэ наадлаар одоо сайхан өсгийж байгаа хүрэн газрыг бол одоо гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж Наран цэцэрлэгийн зог жогсонгийн хурдан Сартай цэгийн газрыг гарч ирсэн уршиллаа. За өнгөрсөн жил аймагтан харагдаад Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Мөнх Баатарын хурдан хээр газар хамгийн ардталд одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Тун адилхан газрыг бол одоо харагдаад За энэ хэдэн газрын өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Сосрын мөнгөтөн бэрлийн хурдан бор газар гарч ирсэн. За мөн одоо задгайхан дэлтэй сайхан хүрэн газар уул уян сумын Ламтуугийн Дамдан Эргчаагийн хурдан хүрэн газар гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Энэ хэдэн газрын өнгөн дээр одоо сайхан уршилаад байгаа. За ингээд хурдан газрын уралдааны дундхан багцаанд явж байгаа газрынуудыг сайхан харуулж байгаа. Улаан шар зэжнэтэй сайхан зээ газрыг одоо уршилж оруулах нэ. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Дөржигтүн Баатар живийн хурдан зээ газар гараад ирсэн болтой байна. За энэ одоо наадлаар яваад бор газрын өнгөн дээр сайхан хонгор газар гараад ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын Тоогийн мэмзрэнгийн хурдан хонгор газрыг бас одоо гарч ирсэн уршилж байгаа харагдаа. За ингээд одоо манай зөвлөж үзэгчтэй охинд нэг 30-40-ийн мэгцаагаар явж байгаа газрынуудыг сайхан харуулсан. За уул уян сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмөр зингээл наадмыг ингээд сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо Баян багийн уяаж Дуурсрынгийн амар тайван мөн Баян багийн уяаж Орогдлын Мэлгэн Баатар болон уул уян сумын Орлын Түмэн мөрөн спорт уяжтын холбооны дэргүүн Таваагийн Баатар нар одоо юунд дэтгэн хамтран ажилласан гэдгийг уул уянчууд та бүхэндээ дуулгаж хэмэрлэг өхний дээдийг одоо өсөн гэрөөё. За ингээд хурдан газрын уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүгийн уяаж Баттулгын Батрын хурдан хээр газрыг бол одоо өтөөсөн хэвээрээ. За хээр газар жирэн харахгүй одоо түргэн дүүхэн байгаа газар байна. Газар чигтэй, газар татваргатай байгаа. За хээр газрыг бол одоо энэ дөрөлдөж байгаа 72 түмэн нөхөдийг төхөөрөмж унангууд одоо өнгөлөө гараад ирсэн. За Сүхбаатар аймгийн уул уян сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмөр зингээд наадмад одоо хол орын олон сайхан эрдэм төгс уяачид эрдэнэ хурдан урт төлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн. Өргөн нэдгээр сайхан наадам зохион байгуулагдаж өнөөдрийн хөл зингээд наадмын хурдан газрын уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүргэдийн уяаж Баттулгын Батрын хурдан хээр газрыг бол одоо сэрэгхэн сайхан өтөөсөн хэвээрээ. За 90 жилийн өмөр зингээд наадмад нь одоо Монгол улсын мандат загжийн мэд сайхны хурдан товгор хээр газрыг одоо хөдөлсөөр угаад аман хүзүүн турталж байна. За хоёрын жилд нь 2015 онд бол одоо улсад харагдаад зүүн бүсэд харагдаад уяжтын холбооны 20 жилийн өмөр зингээд наадмад мөн одоо харагдаад тухайн жилийн Монгол улсын шилдэг газаргаар одоо шалгарч байсан. Уул уян сумын дэвжин дээр харагдаад төрүүлсэн газаргнууд улс үсгийн наадмад одоо олонтой харагдаад төрүүлсэн тохиолдол илбэг байдаг. За 12 цэр газаргынх нь өнгөн дээр бол одоо Бямбин Баатарын хурдан хүрэн газар гараад ирсэн. Түүнийх нь ардтал дээр Доржигтүн Баатар живийн хурдан зээ газар гарч ирсэн байна. За Доржигтүн Баатар живийн хурдан
хурдан дээр засаг бол одоо өнөөдөр мөнгөн хурдруулалтанд айргийн 5 дурлаад за ууд уян сумын баян мөнгүүдийн дахлыг хөрс ингээд наатан түрүү мөрөд хурдалсан ийм одоо хурдан газар байгаа шүтлэн өрөө бол одоо Хэнтэй аймгийн Цэнхэр мандас сум үүсгэн байгуулагчны 90 жилийн ойд харагдаад Азарган соёлын дархан хануудын дахлыг хөрс ингээд наатан харагдаад Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Эрдэнэ уулын дахлыг бас одоо ам хөдлөн хурдалж байсан санагдаж байна. За тэр засаг бол одоо ингээд ам хөдлөөр орж ирлээ. Сүхбаатар аймгийн ууд уян сумын тэгшүүгийн үе Дорж Түн Баатар жуй хурдан дээр засаг хурдан газрын хурданы ам хөдлөн дээр гараад ирсэн өшөж байгаа. За айргийн гурав дээр 241 номертой амарсан ууд уян сумын үе Бэмбэн Баатарын хурдан хүрэн газар гараад ирсэн. За хэр газар бол одоо хөтөлсөн хэвээр авчлаад байгаа ингээд үзэгч та бүхэндээ үзүүрийн уран газрыг одоо сайхан харуулсан. За Баатар жуй хурдан дээр засаг араас нэг одоо цугуухан сайхан төөлөд өнгөний хэр газарган дээр садах юм байна. За хоёр газрын хооронд бол одоо нэг үүдэн хомрын ирээтэй зайтай байгаа. За ам хөдлөн дээр яваад байгаа тэр засаг бол одоо хөлс хийж одоо нэвтгэн сайхан гарсан юм байна. Дүүрэн сайхан хоолтой амарсан байгаа харагдаж байна. За гэхдээ бол одоо өнгөний хэр газар тун сэлүүхэн байгаа. Тун дөргөн дүүхэн одоо хөлтэй байгаа. За араас одоо цагаан зантай үхэдээ сайхан халдсан газар орж ирсэн. Сүхбаатар аймгийн баруун урдсан үеж ган зүхэн үеийн хурдан хүрэн халдсан газар орж ирлээ. За халдсан газрын ард тал дээр бол одоо 890 номертой амарсан Сүхбаатар аймгийн баруун урдсан үеж Монголын зөвхөн хурдан хар газар готоо гараад ирсэн. Баруун уртын хоёр газар бол одоо ингээд айргийн 3-4 дээр гараад ирлээ. За өнгөн дээр яваад байгаа сайхан халдсан газар Сүхбаатар аймгийн баруун урдсан үеж ган зүхэн үеийн хурдан хүрэн халдсан газар байгаа. За түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн баруун урдсан үеж Монголын зөвхөн хурдан хар газар гарч ирсэн. Уулын сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмнө зингэд наадмын хурдан газрын хурдааны айргийн 4-5-2 газрыг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа. За тун утгагүй харин газрынуудыг ахаа сайхан харуулнаа. За халдсан газрыг бол өнөөдрийн наадманд бас л одоо нэлээд ойрхон талаас гарч ирлээ. Сайхан хуран дуухан долгоотой уртлаг дуухан нэвтэнтэй халдсан газрыг одоо ингээд 4 нэлээд давхан ороод ирсэн байгаа. За энэ халдсан газрыг бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын үе аач ган зүхэн үеийн хурдан халдсан газаргаа. За тархин дурлаад байсан Баатарын хурдан хүрэн газрын дээр халдсан газрыг бол одоо ямарчсан залгаж ирэх нэ. За өнгөн дээр нь урлаад байгаа сайхан хүрэн газрыг бол одоо Бэмбэн Баатарын хурдан хүрэн газраа. За ард дээр нь Сүхбаатар аймгийн баруун урд сумын аач ган зүхэн үеийн хурдан хүрэн халдсан газрыг одоо гараад ирсэн уршиж байгаа. За энэ хоёр бол одоо ингээд айргийн 3-4 дээр явж байгаа хоёр азрыг үзэгч та бүхэндээ захан харуулж байгаа. За хоёр зингэд наадмын өмнөх өдрүүдээс одоо хурамсгалын өрөө харилцсан учраас ямар ч хөндлөнгийн дасгүй үнэхээр бас одоо гоёхонтой сайхан наадам энэ ууд уян сум зохион байгуулагдаж байна. За ууд уян сум гэдэг бол яахан аргагүй одоо Монголын хурдан мөрний цөм өгшил юм одоо сайхан нутаг байгаа. За энэ нутгаас бол одоо олон сайхан онгон дүрмэд хурдан хөлгүүд нь улсын хөр зингэд наадам болон засгийн газрын бүсийн уралдаанд айргидэд төрүүлж ирсэн тухай үзэгч та бүхэндээ дуулгасан. За араас одоо 22 номертой марсан сайхан алаг газрыг орж ирлээ. Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеж гам зургийн хурдан алаг газрыг орж ирсэн байна. За баруун урдын уран газар ер нь бараандааа орж ирж байгаа ч нэ. За ган хүнгийн хурдан хүрэн халдсан газрыг одоо ороод ирсэн байгаа. Мөн одоо 890 номертой марсан Монголын зөвхөн хурдан хараа газрыг. За түүний ард тал дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеж гам зургийн хурдан хар халаг газрыг одоо гарч ирсэн 6 дээр өшөж байгааг үзэгч та охин харж байгаа. Уул уйны хоёр газрыг бол одоо хөдөлсөн хэвээр авчлаад байгаа бол за ард дээр нь одоо баруун урдын уран газрын дундад нь уул уйн сумын үеж Бэмбэн Баатарын хурдан зэр газрыг одоо ороод ирсэн. За үзүүрийн 6 газрыг одоо үзэгч та охиндээ сайхан харууллаа. За одоо харийнхаа газрынуудыг харуулна. Сүхбаатар аймгийн уул уйн сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмнө зингэд наадмын азрын уралдааны додоо дээр өнгөрсөн жил бүрэн зөвхөн урхан 70 жилийн өдрүүлсэн Магун Живингэн Баатарын хурдан алаг газрыг орж ирлээ. Хязгаарлан үрээ уул уйндаа мөн одоо харигдаж байсан. Наадлаар нь Сүхбаатар аймгийн уул уйн сумын 4-р үгийн ханжин алдарт бие Чархаасрынгийн амраснагийн хурдан дээр газрыг орж ирсэн байна. Энэ хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн уул уйн сумын Дондгийн Шижир Баатарын хурдан хэр газрыг орж ирсэн байна. Соёлын хэр газрыг нь ороод ирсэн байгаа харагдлаа. За энэ хөдөлгөөсний харагдаж байгаа хоёр газрын ард талд нь яваад байгаа Цэнхэр өмөттэй үгээдээ сайхан хонгор газрыг Сүхбаатар аймгийн уул уйн сумын яаж Тоогийн Мэмзрэнгийн хурдан хонгор газрыг. За хонгор газрыг өнөө жил одоо Яргайтын хурд уралдаанд айргийн уралд уралдуулчаад ирсэн ийм одоо хурдан газрыг дааг шүтлэндэн бол одоо онцгой хурдан газрыг байсан юм байна лээ. За цаадад нь одоо сайхан будан газрыг нэг гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Мөнхөтийн хурдан будан газрыг гарч ирсэн уншиж байгаа. Сүхбаатар аймгийн уул уйн сумын 7 хашаатар нутагтай аймгийн алдарт яаж Чархаасрынгийн амраснагийн Шагжаагийн хурдан зэр газрыг энэ гурван газрын өнгөн дээр сайхан гараад ирсэн. За хязгаарлан соёлын насандан бол одоо Сүхбаатар аймгийн уул уйн сумын Эрдэнэ жахлан дуулынхаа дахлыг хөр зингэд нааданд айргидэж байсан. Өнөө жил мөнгөн хурд уралдаанд ам хүзүүнд дурдсан уяжтай холбооныхоо нааданд соёлын үрээ бас одоо айргидэж байсан юм урдан газар байгаа. За Шагжаагийн одоо аймгийн алдарт яаж Чархаасрынгийн амраснаа хурдан хөлмөрөө 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд соёлын насанд нь айргидэж байсан ийм одоо сайн уяж хүн байдаг. За өнгөн дээр нь бол одоо Магун Живингэн Баатарын хурдан алаг газар гараад байсан. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Түмэн зөрчмийн бэр зингэд нааданд 10 дурлаа бүрэн зөвхөн урхан 70 жилийн түрүү мөрөд хурдсан ийм одоо хурдан газар байгаа. За цаадлаар нь бол одоо Амраснагийн Шагжаагийн хурдан дээр засаг хуруудлаар нь залгалаа. За харин уран газрын хамгийн наадалд нь уул уйн сумын Тоогийн Мэмзрэнгийн хурдан хонгор газар байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Мөнхөтийн хурдан будан газар гараад ирсэн уршиж байгаа. За Сүхбаатар аймгийн уул уйн сумын 4-р үгийн нутаг 7 хашаатар нутагтай аймгийн алдарт бие Чархаасрынгийн амраснагийн Шагжаагийн хурдан дээр засаг энэ гурван газрынхаа өнгөн дээр сайхан гарч ирлээ.
За зэр дотрог бол одоо өөрийнх нь унган адуу байгаа. Түүний ард тал дээр Бямбинбаатарын хурдан зэр дотрог битүү улаан шар нэмнэтэй одоо мордсон. За зэр дотрогны ард тал дээр өнгөрсөн жил Түмэн зүг сумын барь зангал наадан аман хөртөнд дурдлаад Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын одоо бүрэн зөвтийн урлагийн үүсгэн байгуулагчны 70 жилийн ойд одоо 4 мөрөд дурдласан Магуунживын Баатарын хурдан алаг хатраг гараад ирсэн уршилж байгаа. За Ари эдийн газрынхын өнгөн дээр Тогоогийн Мэмзүрэнгийн хурдан хонгор хатраг. За Уудуйн сумын аймгийн алдар туяа Дондгийн Шижир Баатарын хурдан хайр хатраг орж ирлээ. Түүний төрсөндөө аймгийн алдар туяа Дондгийн 5 өдөрж одоо уйлжуулж байгаа. Өнөө жил одоо соёлын хатраг өнгөрсөн жил хязгаарлангуурай засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 15 дурдласан юм одоо хурдан газаргаа. Даагандаа бол одоо сумынхаа наадан дөрүүлээд Багалтан ооныхаа наадан аман хүтэн дурдласан юм одоо хурдан газар байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан Будан газар бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач. За нөгөө халдсангаас ирсэн сайхан Будан газар өнөөдрийн хөрц ингээд нааданд мөнгө хотын хурдан Будан гэдэг газар шүү. Арватын багцаагаар гараад ирсэн урьдчилан үзэгчтэй охин харж байгаа. За ари ядрагнуудыг ахаа сайхан харуулхад Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын уяач Бартуулгын хурдан хэр газар гарч ирсэн байна. За түүний ард тал дээр нөгөө 71 номертой марцсан сайхан хэр газар гуйшлаад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяач Дамжны баяр жаргалын хурдан хүрэн газар одоо оршилж байгаа. Мөр дэргэнгүүд одоо 4 дээр гарч ирсэн. Одоо 10 хэдийн багцаагаар Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач Цэгмэдийн цог бодрохын хурдан Юмбу хол газар гараад ирсэн оршилж байгаа харагдаж байна. За түүний ард тал дээр улаан шарвцтай үхэдтэй сайхан хол газар гараад ирсэн. Уулын сумын 2 дуурайгийн Хөдрөбаатарын хурдан хол газар байна. За энэ 3 газрын хамгийн ард талд нь нөгөө Бүсийн хэр гэдэг газар нь орж ирлээ. Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач Гомживын Мөнгөбаатарын хурдан хэр газар өнгөрсөн жил аймгийнхан бэр зангал наадан дарагдаад Алтан овооны зүүн бүсийн нишиг наадан айргийн давтарласан Гомживын Мөнгөбаатарын хурдан хэр газар 10 мянган гранатаар өршөлж байгаа харагдаж байна. За энэ хэдэн газрын өнгөн дээр сайхан алтар хэр газар усатаа гараад ирсэн ушлаад байгаа Уулын сумын уяач Ган дулгын хурдан алтараасаа гарч ирсэн байна. За Ган дулгын хурдан алтараасны өнгөн дээр бол одоо Уулын сумын 2 дуурайгийн уяач Хөдрөбаатарын хурдан хол газар гараад ирсэн. За ард дээр нь бол одоо Ган дулгын хурдан алтараасаа гараад ирсэн ушлаж байгааг хүзэгчтэй охин харж байгаа. За энэ бол одоо ингээд 16 тологийн багцаагаар явж байгаа атрагануудыг үзэгчтэй охиндээ сайхан харуулдаг байгаа. За өнгөрсөн жил одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн хуралдаанд айр гэдсэн Гомживын Мөнгөбаатарын хурдан хэр газар одоо тэр хамгийн цаатлаар нь гарч ирээд тоолох нэ. За хэр газар ч одоо харахгүй хурдан байгаа газар энэ домон дээр бас одоо уралдаж зурсан засгийн газрын бүсийн хуралдаанд айрагдсан зартай хурдан өмнө их газрын дэжинд гарч ирэхэд одоо зүтгэж уралдах юм байгаа өлгөөтэй. За хэр газрыг өнөөдрийн наатанд одоо уул оюунчууд бас л одоо дээгүрхэн уралдаг таамагтай азаргаануудаа зүй ёсоор одоо нэрлэж байсан. За ингээ хэр газрыг бол одоо газрын тал өнгөрөхөд 10 хэдийн багцаагаас уршиллаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан алтар газар бол одоо Уулын сумын уяач Ган дулгын хурдан халтар газар гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За халтар газар бол одоо ер нь зугуухан сайхан үртэй харуулдаг газар байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хул аяр газар бол Сүхбаатар аймгийн Уулын сумын 1-р үгийн уяач Ган зургийн Мөтгүүгийн хурдан хул аяр газар байна. За Мөтгүү уяачийн аав нь бол одоо Намжиживийн гамзүрх гэж одоо хурдан цагаан газартай хүн байдаг. За арын газрынууд нь бас л одоо ирчтэй хэн байгаа харагдаж байна. Энэ хоёр газрын өнгөн дээр улаан цамцтай үхэдээ сайхан хэр газар гараад ирсэн Уулын сумын 2 дуурай үгийн уяач Жаргал сайхны арднагийн хурдан хэр газар байна. За түүний ард тал дээр бол одоо сайхан хүрэн газар гараад байсан Сүхбаатар аймгийн Уулын сумын 2 дуурай үгийн уяач Эрдэнэ надрахын ганцхан хурдан хүрэн газар гарч иржээ. 20 өдрийн багцаагаар одоо уршиж байгаа. Мөр дэргэнгүүд өнгөө гарч ирсэн хүрэн газар жаахан ойшилсан. За сусрын мөнгөтөн бэрлийн хурдан бор газар гараад ирсэн байгаа харагдж байна. Гандргийн цагаан гэдэг газар сая одоо харагдаад өнгөрлөөд Мөнгөн сумын 90 жилийн өмөр зангал наадан түрүүлж ирээд одоо ханарч байгаад ам үзэн дурдалж байгаа юм. За Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдар туяа Чалхаасрынгийн амарснагийн хурдан шарах газар одоо хамгийн ард талд нь гараад ирсэн байна. За бас л одоо их хог нааданд олон харагдаж дөрүүлсэн ийм одоо хурдан газар байгаа. Дунд талд нь Төв аймгийн Баян цогц сумын уяач Хишиг дэлгэрийн Болтын ширэг гэдэг газар бас одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь Уулын сумын уяач Зоригт баатрын гам дулгын хурдан халтар газар гарч ирсэн байна. За амарснагийн хурдан шарах халдсан газар хамгийн ард талд нь. За энэ хоёр газрынхаа ард талд нь яваад байгаа шарах газар бол Төв аймгийн Баян цогц сумын уяач Хишиг дэлгэрийн Болтын хурдан ширэг газаргаа. За өнөө жил одоо Төв аймгийн Баян цогц сум үүсгэн байгуулагчдын 90 жилийн өмөр зангал наадан мөн одоо тохиож байгаа. За болд уяач бол одоо хурдны хөлгийн Уулын сумын одоо их өмөр зангал наадан хурдан ширэг газаргаа мартуулсан 20 өдрийн багтаагаар уршилж байна. За энэ одоо хоёр ширэг газрын өнгөн дээр яваад байгаа сайхан алтар газар бол Сүхбаатар аймгийн Уулын сумын Зоригт баатрын гам дулгын хурдан халтар газар гараад ирсэн. За энэ одоо уран газар бол нэг 20 гарнадаар явж байгаа газруудыг үзэгчтэй охиндоо сайхан харууллаа. За тун удахгүй одоо үлдвэрийн газруудыг ахаа сайхан харуулна. За ингээд Монголын шигшүүл хурдан мөрдийн их хурд анхадгаар уралдаанд унган хурдан хул газарган одоо айргийн 3 дурдалж байсан Уулын нутаг бол одоо яахан аргагүй хурдтай сайхан нутаг гэдэг нь эндээс харагдаж байгаа. Азаргнууд нь одоо 90 өнгөндөө төрж уралдаад байгаа. Уулын нутгийн одоо унган азаргнууд. За энэ одоо дэлгэсний харагдаж байгаа сайхан хул азарг бол одоо Хөдрөбаатарын хурдан хул азарг байна. Тархин нурлаад өсөн Монголын цогт баатарын хурдан хараад жаахан ойшилсан гэмээр харагдаж байна. Цэгмэдийн цог бодрохын хурдан Юмбу хул азарг бас одоо хараад орж ирсэн байгаа. Онгийн Шижир баатарын хурдан хэр азарг гарын хэдэн азаргны өнгөн дээр байгаа үзүүрийн 5 азарган тасаржээ. За тасарсан 5 азаргны хамгийн ард талд Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач Тогоогийн Мэмзүрэнгийн хурдан хонгор азарг байна. Мөн одоо Орон урд сумын уяач
ган хуйгийн хурдан хөрөн алдсан газар дөрөв дээр байгаа харагдлаа. За өнгөний 2 газар. За үзүүр дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүм яваад Орж Баатар чуй хурдан зэр газар хөтөлсөн хэвээрээ. Хинтээ аймгийн Цэнхэр мандсан үүсгэн байгуулагчдын 90 жилийн өмөр зингэд наадам шүтлэн үрэ харагдаж байсан ийм одоо хурдан газар байгаа. За ам хүзүүн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн 7 хашаатар нуттай аймгийн алдарт яаж Шалхаасрынгийн амарснаагийн шагжаагийн хурдан зэр газар гараад ирсэн байгаа. За гарсан цагаас их одоо хөтөж уралдаад байгаа Сүхбаатар аймгийн уулын сүмийн тэгш шогийн уяаж Батулгын Батрын хурдан хэр азраг 3 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Айргийн дөрөвдөө Сүхбаатар аймгийн баруун урсум уяаж Ган Сүхийн үеийн хурдан хүрэн халдсан газаргаа. За ингээд үзүүрийн дөрвөн газар бол одоо хөлийн дэвэл тон ширүүхэнтэй байгаа. За ер нь одоо хурдан байгаа байна. Азрагнууд аргагүй одоо хурдан байгаа байна. Өнөөдрийн хөлс ингээд нааданд газар газраас туларсан 72 хурдан өмнө ихүүд одоо үрдгүүлээд мордсон. За уул уйны 3 газар бол одоо хөнгөн дээр гараад ирсэн. Баруун уртын үеийн халдсан газар айргийн дөрөв дээр. За энэ одоо наадлын хөрөсрөгний өнгөн дээр бол одоо Дорж Баатар чуй хурдан зэр газар гараад ирсэн. Цаадлын хөрөсрөгнийх нь өнгөн дээр аймгийн алдарт яа Шалхаасрынгийн амарснаагийн шагжаагийн хурдан зэр газар гараад ирсэн учирч байгаа бол хурдан газрын уралдааны гарсан цагаас өдөж уралдаад байгаа Батөрийн хурдан хэр газар одоо ард дээр нь байгаа. За хэр газрыг дээр таатлаар шагжаагийн зэр газрын буруу талаар нь одоо дайрууллаа. За хэр газрагч ер нь одоо хурдан газар байна да аргагүй одоо хурдан байгаа. Өнөө жил одоо Баянмөнхөлийн тагсаг хөрс ингээд нааданд айргийн 3 дуртасан юм одоо хурдан газар. За энэ наадлаар яваад байгаа Баатар чуй хурдан зэр газар бол одоо Баянмөнхөлөндөө өнөө жил түрүү мөнгө дуртасан газаргаа. Мөнгө хордруулалтанд хавраас одоо айргийн 5 дуртасан байгаа. За соёлын үрээ одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нутаг Дархан хан уулын тагсаг хөрс ингээд нааданд айрагдаа Мөнгөн сумын Эрдэнэ уулын тагсаг хөрс ингээд нааданд одоо ам хүзүүн туртаж байсан санагдаж байна. За тэр газрыг одоо хүүхдэн наагур хөндийнхэн үржлүүлээд байгаа. Цаатлын 2 газрынх нь хөнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сүмийн 4-р үгийн аймгийн алдарт яа Шалхаасрынгийн амарснаагийн шагжаагийн хурдан зэр газар гарч ирсэн. За амарсан авьяаж одоо хурдан хулмороо соёлын насанд нь жавхан жаргад айрагдуулаад асхтын 90 жилийн ойд айрагдуулаад тэр жилийн дагварыгаар засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо айрагдуулж байсан ийм одоо завтай сайн уяачин байгаа. За уулын нутгийн бас л одоо эрдэмтэй сайн уяачдын нэг нь бол одоо аймгийн алдарт яа Шалхаасрынгийн амарснаа. За ингээ хурдан газрын уралдааны өнгөн дээр бол одоо Дорж Баатар чуй хурдан зэр газрын хөтөлсөн хэвээрээ. За ер нь одоо түхийсэн сайхан дүүрэн хоолтой мордсон хөлсөн ч одоо хачин сайхан гарсан зэр газрыг өнөөдрийн нааданд үзүүрээс бол ер нь одоо хасагдахгүй нэ. За дөрвөн газар өнгөрсөн 12 газрыг нь одоо холбоотой ширүүхэн гэлтэй байгаа юм байна. За Сүхбаатар аймгийн уулын сүмийн аймгийн алдарт яж Борын нумдаг агсны Шижир Баатарын хурдан хэр газрыг энэ хэр газрын одоо төрсөн ах нь өнгөрсөн жил засгийн газрын Дүнжин гарвын хурд уралдаанд одоо хайрагдсан хурдан хэр газрыг байгаа. За Борын нумдаг агсны унган адуунууд нь одоо зөвдлийнхэн гүний онгоргой дээр зүрхтэй саран намгатай байдаг. За энэ айлын адуун зүргээс олон хурдан дүмэн ихүүд одоо төрөн гарсан. Өнгөрсөн жилийн одоо Дүнжин гарвын хайрыг хурдан хэр газрыг байна. Мөн одоо дундуугийн сайн цагааны аймгийн алдарт яж Атигийн мөнгөний Дэмбэ загалмар байна. За мөн одоо Монгол улсын алдарт яж Зануутрын Батөрийн хурдан саар дүрээ засгийн газрын бүсийн уралдаанд хайрагдаж байдаг. Гэх мэтлэн бол одоо Борын нумдаг агсны зүрхтэй саран намгатай одоо олон хурдан дүмэн ихүүд нь төр улсын хөр зингэд наадам болон засгийн газрын бүсийн уралдаанд одоо хайрагдаж дөрүүлсэн байдаг. За энэ эдэн газрын хамгийн заадалт нь бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн хугуул тоогийн мэмзүрэнгийн хурдан хонгор газар гарч ирсэн. За өнгөний 4 газартайгаа 12 газрыг нь одоо залгасан. Сүхбаатар аймгийн уулын сүмийн 2-р үгийн аймгийн алдарт яж Домдгийн навыг дөрчийн хүйж хурлуулж байгаа аймгийн алдарт яж Домдгийн Шижир Баатарын хурдан соёлын хэр газар бол одоо айргийн 5 дээр ороод ирсэн. Даагнасандаа сумынхаа нааданд одоо дөрүүлээд уул уйны Эрдэнэ жахлан дуулын тагсаг хөр зингэд нааданд буюу Багалтан ууныхаа нааданд ам хүзүүн туртаж байсан. Өнгөрсөн жил хязгаарлан үрээ засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 15 дурласан юм одоо хурдан газаргаа. За өнөөдрийн хөр зингэд нааданд уул уйнчууд ер нь одоо өнгөндөө оролцох нэ. Уул уйны 5 газарга баруун уртын одоо нэг газартай гараад ирсэн байгаа. Баруун уртаас Ган Сүхийн үеийн хурдан халдсан газар хамгийн ардталт нь урьдлаад байгаа. За Сүхбаатар аймгийн уулын сүмийн Дорж Баатар чуй хурдан зэр газар бол одоо хөдөлсөн хэвээрээ. За тэгш үгийн уяаж Батулгын Батрын хурдан хэр газар ам хөдөн дээр гараад ирсэн. Хэр газар одоо ер нь үнэнгүй хурдан газар байна да. Ер нь одоо гараан дээрээсэн бол одоо тасарж оролцсон газрын хээжинд гарч ирэхэд ам хөдөн дээр одоо урьдлаад байгаа. Өнөөдрийн нааданд хайргаас хасахгүй л гэж одоо үзэх юм байгаа байлгүй дээ. За 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сүмийн аймгийн алдарт яж Шалхаасрынгийн амарснаагийн шагжаагийн хурдан дээр газар гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн баруун урсум яж Ган Сүхийн үеийн хурдан хөрөн халдсан газар айргийн 4 дээр. За Сүхбаатар аймгийн уулын сүмийн аймгийн алдарт яж Борын нумдаг агсны Шижир Баатарын хурдан хэр газар бол одоо айргийн 5 дээр гараад ирсэн. За Борын нумдаг агсны 7 дөрүүлсэн хурдан хул азраг түүний төл одоо хурдан хул азраг нь 2002 оны аймгийн 60 жилийн өмбөр зингэд нааданд айргийн 4 туртаж байсан ийм одоо дүүгтэй энэ айлаас аргагүй одоо азраг төрдөг ийм одоо адуутай айлаа.
олон сайн одоо азраг дөрөн гарсан байдаг. Их насны эмэрч одоо олон дөрөн гарсан байдаг. За Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны 95 жилийн амбэр зингэл наадмын Адуун сүргийн мандаа хурдан азрагны уралдааны үзүүрийн 6 азраг үнэнхүү одоо галтайхан уралдаан гаргах нэ. За шижир даргын хурдан хэр азраг 6 дээр байгаа. За өнгөн дээр юм бол одоо Баатарчуй хурдан зай азраг хам үзүүн дээр нь Батулгын Батрын хурдан хэр азраг Айргийн урал дээр Чалхаасрынгийн амарсны халдвартын Шагжаагийн хурдан зай азраг байгаа бол Айргийн дөрөв дээр Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж хан зөвхөн ан уйгийн хурдан хөрөн халдсан азраг. За хамгийн заадлаар нь Сүхбаатар аймгийн уулын сумын угол баруун урд сумын харьяа тоогийн мэлдрэнгийн хурдан хонгор азраг одоо орж ирлээ. За хонгор азраг өнөө жил одоо Яргайтын хурд уралдаанд Айргийн 3 турдсан дааш хөтлөн бол одоо онцгой хурдан байсан юм азраг байгаа. За 6 азраг бол одоо хэгэнсэн. За ингээ баримт орж ирэхэд Ондын шижир Баатарын хурдан хэр азраг дөрүүлээ Батулгын Батрын хурдан хэр азраг ам үзүүн дурдж Дөрж Утын Баатарчуйн зэр азраг Айргийн 3 Чалхаасрынгийн амарснагийн зэр азраг Айргийн 4 дурдж тоогийн мэлдрэнгийн хурдан хонгор азраг Айргийн 5 дурдсан бол ган хөлгийн хурдан халдсан азраг 6 Магунжуйн Ганбаатарын хадаг азраг 7 Томжуйн Мөнх Баатарын бүсийн хэр азраг 8 дурдлаа. Батарчуй хурдан бор азраг 9 дурдлаа. За харийн азрагнуудыг харъя. Адаг азрагын Сүхбаатар аймгийн баруун урд сумын Гандргийн хурдан адаг азраг орж ирж байна. Хөдрөө Баатарын хурдан хул азраг мэдэн дээгүүрхэн орж ирлээ. Сэгмэтийн цог өдрхийн Юмбүү хул гэдэг азраг 15-6-гийн багтаагаар орж ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Батулгын хурдан хэр азраг мэдэн дээгүүрхэн орж ирж байгаа бол Намжилживийн Гамзургийн хурдан цагаан азраг 17-8-ийн багтаагаар орж ирлээ. За би энэ сумын уугуул баруун уртын 4-р иргэн Тогоогийн Бямсар гэдэг юм байна. Азраг 5 дорлоо. Нотгийнхаа 95 жилөө сайхан уралдаж байна. Миний онгор азраг манай өөрийн унгаа доо их тал нь миний аав хурад доо нөхцөлтэй эцэг тал нь нуулын баяр мэндийн зөөр азрагны төд азраг юм аа. Даагандаа нэг төрүүлж шүтлэндээ 3 харагдаж өөржин 5 дорж сая энэ Яргатын хурдан хааланд 6 сарын 27-нд 3 дахь энэ тавлж байна. Би болон Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн хатж яаш орон нунгийн тавгдж байна баах байна. Энэ азраг бол уулын засагтаар шижир Баатар миний ахын азраг байна. Энэ болонгууд даагандаа сум төрүүлээд Алтооны наадамд амаа үзүүлсэн. Зүүн мөсийн 15 их зааланда. Бодон соёл байг энэ соёл азраг хурлаад төрүүллээ. Миний хурдуур азрагны маань төлөй. Дүнний гарт нодон энэ ахват хайр азраг 3 тарсан. Тэрний дүү болох хайр азраг. Соёл азраг. Уулын сумын алдарт байж Баатарчуй гэдэг юм байна. Энэ өөр азраг унгаа доо эцэгтэл нь хүр алз азраг гэдэг. Эхний хонгор одоо гэдэг юм аа хонгорог гэдэг. Дээд төгслнүүд одоо энэ тэнтэй дархан зэмэл одоо Баатар жил 3 дахь оролцож байгаа. Мөнхган тавлаад Баямөнхөдөндө төрүүлээд сая 3 дорлоо сумаа 90 баярлалаа. Нотгаар төмөндөө сайхан наадж байна тэгээд сайхан наадаар гэж хэлээ да. За би Сүхбаатар аймгийн уулын сум Дэгшөөгийн уяач Баттар гэдэг юм байна. За энэ хайр азраг 2 дахь оролдоонд оролцож байна. Хавар Баямөнхийнхаа дахилханд 3 дахь орлаад өнөөдөр 2 дахь оролдооноор амаа үзэнд орлоо. Сая ер нь нэлээд өнгөж ордлоо. Тэглээ цаана нэр нь гараан дээр ганцаараа салцсан байсан. Тэгээд энэ сайхан үзүүлэлт оролцож байгаа амаа үзүүллээ. Бодон мөгшил эцэг талаасаа инг тэгш гэдэг үний хэр азрагны төлөв азраг байгаамаа. За. Би Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдартай амарснаа гэж юм байна. За миний хөр азраг одоо авчиг азраг байгаа. Манай хүү Шагжаа гэх тэрний азраг байна. Энэ бол Мөнхган хурдад амаа үзүүлсэн. Мөн уулын сумынхаа уяастай холбоонд соёолн даван аригж байсан. Тийм амжилттай азраг байна да. За удам өгшлгөө дээдлээ эцэгтэй дээдлээ бол энэ ванчин таваад арчсан. Их талдаа босоогийн өгшлтэй тийм хат байна. Тэ. I'm
За энэхүү Монголын хурдан мөрний цөм өгшөд нутаг болох Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны 95 жилийн амьд Цэнгэл наадмын Атон сүргийн мандаа хурдан газрын уралдаанд түрүү жаргсан хурдан түмэн эквотын алдар цолыг дуудлаа. За түрүү базаргыг аймгийн алдарт байж Баянбагийн Борын намдаг агсны гэр бүл өрөө хүүхдүүд нь ивент эдгийн чигнэж урамшуулж байгаа. За өнөөдрийн хөрөг Цэнгэл наадманд уулын сумын аймгийн алдарт байж Дондгийн шижир баатын хурдан хээр эзрэг бол одоо төмний ихийн алтан жолоо өргөөдлээ. За ам хөөцөдсөн газаргыг Жаргалан тугийн иргэн сумын авраг малчин Эрдэнэ очрын цэгмэд ивент эдгийн чигнэж урамшуулж байгаа бол айргийн 3 турталсан газаргыг Жаргалан тугийн иргэн аймгийн алдарт байж Эрдэнэ очрын Отхон Баатар ивент эдгийн чигнэж урамшуулж байна. За 4 турталсан газаргыг Жаргалан тугийн иргэн сумын алдарт байж Эрдэнэ очрын Гамбат ивент эдгийн чигнэж урамшуулж байгаа бол айргийн 5 турталсан газаргыг өнгөрсөн жил зүүн бүсийн урдан мөртийн уралдаан болон аймгийн бэр Цэнгэл наадманд хурдан хээр газаргаан айрагдуулсан аймгийн алдарт байж Гомживийн Мөнхбаатар одоо ивент эдгийн чигнэж урамшуулж байгаа. За түрүү базаргыг бол одоо Борын намдаг агсны гэр бүл өрөөгдүүдээс сая төгрөгөөр инхүү одоо шагнаж урамшууллаа. За Дондгийн шижир баатарын хурдан хээр газарга түрүү мөрөөр дурдсан бол Тэг шогийн уяаж Батбалгын Батрын хурдан хээр газарга ам хөдөн дурдалж Тэг шогийн уяаж Должотын Баатар жугийн хурдан хээр газарга айргийн 3 дурдалж дөрөвдүрөгийн аймгийн алдарт уяаж Чалхаадрангийн амраснагийн Шагжаагийн хурдан хээр газарга айргийн 4 дурдалж Сүхбаатар аймгийн уулын сумын Тоогын Мэмзүрэнгийн хурдан онгор газарга айргийн 5 тултал сурдлан уйсан эзэн унсан гүгэд наадамчин олноо байсгалаа. За ингээд Атон сүргийн мандаа хурдан газарганы уралдаанд түрүү жаргсан хурдан нүмэн эквотын алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өгж өргөлөө. За мөн дүүжлэн газарганы уралдаанд 6-аас 12 дурталсан газаргнуудын шагналыг ардуулан өгж байна. За 6-7 дурталсан газаргыг Баянбагийн Лансрангийн Нямсрын ивент эдгээр одоо шигнэж урамшуулж байгаа бол 8 дурталсан газаргыг Их цагаан нуур компани захирал Осоржимаа. За 9 дурталсан газаргыг сумын алдарт уяаж Чулуунбаатар, 10-аас 12 дурталсан газаргыг мөн одоо Их цагаан нуур компани захирал Осоржимаа нар одоо ивент эдгээр шигнэж урамшуулж байшингандыг гардуулан өгж өргөж байгааг үзэгчтэй охин төлөвлөн харж байна. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулав. Завхан аймгийн шилдэг хөлөг шалгаруулах очирваны шигшмэл хурд 2019 наадам олдугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг хөлбөөд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ Жорон мөрдийн уралдаан, хүчит өхөн барилдаан, сурын харваа, шагаан харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяажид наадамчид та бүхнийг хүндэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Батцаахан, Завхан аймгийн мөрөн спорт уяаждын холбооны тэргүүн Төвшин зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын хамгийн газар Завхан аймгийн очирваны хөлөг мөрөн спорт уяаждын холбоо. Төмөн их хөлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д шингэн болон Амитоп С зэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил Д амин дэв эрд цагуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин төрүүлсэн амин дэм болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амьтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амьтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр адагдсан эрдэсийг нөхнө. Малчид уяаж та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 60 60.
Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан Соёмбот цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Гэрэлт нарны туяа илч дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнхөр үйлчлэхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах хэрэггүй өрөндөө билээ. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ л өнтөрдөн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө өгийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрлэгээ болон цацардаг. Нэгэн жарны мэдэн байгуулалт өмнө жилийн галголт 57 хувьцаат компани. Эрхэм уус та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Karen брендийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Karen oil, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Өөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Stay Sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой. Хүчин бүрийгээр ирэх сайхан, бүрийн гэгэнээр явах сайхан, онгоцод эдхийн хоёрын уйлмар сайхан, өргөн хорвоод улуунчууд дуудан жаргах сайхан. Та бүхэндээ Булгар төрийн 2228 Их Монгол улсын 813 ардын хувьцлын 98 жилийн Сквадрангийн уулын сум дулгаатуулж гадаавадрасны түүхт 95 жилийн их баяр цэнгэл наадмын баярын мэндийг өргөн дэвшүүлье. Ингээд борлуулалттай 95 жилийнхаа их баяр цэнгэл наадмыг алрын ёсоор өндөр дигнэж эхлүүлнэ хэмээн та бүхнийхээ өмнө уулын сумын засаг дарга омгийн Шижир Баатар таныг хүндэтгэн өрж байна. Эхэн зочдоо та бүхэндээ Булгар төр байгуулагдсны 2228 Их Монгол улсаа байгуулсны 813 үндэсний их баяр наадмын 98 жилийн Ууралдугтай уулын сумын маань бүгд 95 жилийн гал халуун мэндийг өргөн дэвшүүлье. Эрхэм хүндэт наадамчдаа хүндэт зочдоо төрлөх нутгийнхаа гал боломтыг сахин ажиллаж амьдрч буй хөдөлмөрч оюунлаг ард иргэдээ холхнуудыг хорвоо ертөнцийн өнцөг болон бүрт хувирах цагийн аясыг даган одсон элэг нэгт уул уянчуудаа эртээ 1640 онд халахын анхны богд өндөр гэгэн Занбаатарын их шав гэмээг томоохон нэгжид багцнаас хойш эдүүгээ 379 жилийн түүхийн нүрийг үдсэн Монголын анхны хошуу сумын нэг
1924 онд Уулбаян хошуу нэртэйгээр байгуулагдаж 1942 онд Жавхлан Чарга аймаг буюу одоогийн Сүхбаатар аймаг байгуулагдсан цагаас эхлэн Уулбаян сум хэмээн нэрлэгдэж 95 жилийн ойгоо тэмдэглэж Цэнгэн наадахаар баярын магнайт нийлсэн Өдзий бэлэгтэй энэ өдөр баяр наадмын талбайдаа уран цуглараад байна. 95 жилийн ой хүрээнд 95 бүтээч ажлыг зарлаж нутаг орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө хүн ардынхаа ая тухтай амьдралын төлөө нутаг орноо аймгийн цаашлуул улсын тэргүүний сум болохын төлөө хичээнгүйлэн шармайж ажилласнаа энэ тэмдэглэлийг өсөж байна. Тухайлбал Онгон нутгийн зам Эрдэнэхүү багш маань өөрийн хувийн хөрөнгөөр аль ч аймаг суманд байхааргүй 800 гаруй сая төгрөгийн өртөг бүхий зогчин хурлын дуганыг мөн түүнийг тойрсон 9 га газарт хүн өрмийн ходог 20 гаруй мянган мод бутарж явган хүний зам автомашины зогсоол хийж хуучин сүм дугнуудыг засварснаар энэ хүн хувьяасаа энэ нутаг орны төлөө тэрүүн 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийснийг баяртайгаар дуулахад таатай байна. Бүхэнчсэн нутаг орныхоо сайн сайхны төлөө бас олон ажлуудыг санаачлаж хийлээ. Тухайлбал нутгийн маань гарвалтай Унган нутгийн охин болох Монголын саран ээж нийгэмийн Самсрын эгч маань хэд хоног настан борлуудын маань баясгаж хамгийн өндөр настай настан борлын маань буянтай борл эмэгтэйчүүдийн хүнд медаль буянтай борл гэсэн сайхан шагналуудаар шагнаж бас одоо бид бүхний баяр дээр баяр намсан сайхан үйл явдал боллоо. Энэ онд манай сургууль ерөнхий боловсролын сургууль маань системд 3 жил дараа нь төрүүлсэн Уулбаян сум маань сүүлийн 5 жилийн ажлын үзүүлэлтээр аймаг тэргүүлж тэргүүний сум болсон сайхан мэдээг дуулахад бас баяртай байна. Баярлалаа эрхэм хүмүүстээ амжилтын дэдийг хүсэн өрөөё. Наадамчин зонгоолныхаа өмнөөс баярлалаа. За сайн байцгаана уу. Наадамчин олон та бүхэндээ баяр наадам мэнд хүргье. Ингээд та бүхэндээ дэлхийг гүйж байдаг алтан нарны тухай уяхан замбуудыг дуулж өгье. Алтан нар та бүхний элчнээргээрэн үргэлж ивээн тэтгэж байхаас тугай гэж өрөөё. thôi.
Урсан газар угаасан ус уулын сумынхаа нийт хөдөлмөрчин ард түмэнд сумынхаа байгуулагдсны 95 жилийн өмнө баярын мэндийг хүргье. За ингээд тогоо шогтой Ямсрангийн үр хүүхдүүд дөрвүүлээ байна энд. За нэг дүү маань ирж чадсангүй. Тогоочийн хүүхдүүд би хамгийн том нь байна. Тэгээд энэ миний хоёр дүү байна. Ингээд хүн ардынхаа эрүүл энхийн мананд амжилттай сайн ажиллаарай гэд эрүүл мэндийн эмнэлэгт өчүүхэн зүйлийг дурсал болгон гардуулъя. Баярлалаа. Бүртүгтэй 95 жилийн ихвэлцэнгээр хахан тус айд хотлороо сайхан надараа гэсэн өрөөлийг таахад өргөн төвшүүлье. Хүмүүсийн байгууллагын түүхт 95 жилийн ан гацтай халуун мэндийг нийт уулын сумын иргэн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид төлөөлөгчдийн нэрийн өмнөөс хүргэж байгааг нь хүлээн авна уу. Тэгээд дэлхийд дэлгэрсэн дэлгэр сайхан зуны өдрүүдэд бид уулын сумын хаан түүхт 95 жилийн агаад тэмүүлж байгаа нь туйлын их баярлалтай талархууштай зүйл болж байна. Ингээд та бүхэн хэлж утгадал сайхан наадцаагаарай. За энэ Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдарт 95 жилийн ан барьсангад наадам өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж их хоёр зэнгад наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй авахын төлтөн харж байна. За энэ цаг мөчид уулын нутгийнхаа хөгжил зэтгэлтийн төлөө хувь нэмрэн оруулсан нэр өхий улсуудыг уулын сумын нутгийн удирдлагуудаас шагнаж урамшуулсныг үзэгчтэй авахын төлтөн харлаа. За ингээд Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдарт 95 жилийн ан барьсангад наадам ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж их хоёр зэнгэл наадамдаа уулын нутгийн уугуул суугуул ард иргэд нь Ахмад сайхан настан бурлууд нь хүн хүндэтгэлтэйгээр жагсан орж ирж байгааг үзэгчтэй авахын төлтөн харж байна. За ингээд эх орны манаас одоо өнцөг улам бүрт одоо ажиллаж амьдарч байгаа уулынчууд энэ өдрөөс одоо унаган нутагтаа хүрэлцэн ирж сум үүсгэн байгуулагдсныхаа 95 жилийн ан барьсангад наадамд ийхүү одоо өргөн дэлгэр сайхан оролцож байгааг үзэгчтэй авахын төлтөн харж байна. За Монголын хурдан мөрний сум өгшил нутаг болох Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдарт 95 жилийн ан барьсангад наадам хурдан соёлын насны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахын төрж байна. За соёлын насны мөртийн уралдаанд газар газараа суулгасан жаргарын хурдан хөлгүүд үрдгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн. За эдэн дотор бол одоо сүүлийн хэдэн жил аймаг сум орон нутагтаа тосгол харагдаж дөрвөлж байгаа завтай хурдан хөлгүүд олон мордсон байлаа. За соёлын насны мөртийн уралдаан гэдэг бол хамгийн одтой, хамгийн хямртай тоосонд нь орсон хүн тэр жилийнхээ хэмрэг бүтэн зэрэг адгаа гэж одоо мотор өртөн мөрөөнд дээлсэн шүтсэн мөртөн яд хэмрэлэг том бол одоо бэлэгшин шүтдэг ийм сайхан хэмрээ нас байгаа. За ингээд Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн ан барьсангад наадмын хурдан соёлынгийн уралдаан шанд шалгах хурдан өмнө өгөөд ийхүү гарааны зурхаараа хөдөлсөн. За уулын нутгийн унаган хурдан хөлгүүдээс соёлын наснаа гаргасан амжилтуудыг бол одоо үзэгчтэй авахын дуулах юм бол Монгол улсын алдарт бие Ширнэн мэндийн ачаагийн хурдан онгороо за шүтлэн наснаа 2011 оны ардын хэсгийн түүхэн эрүү алдарт 90 жилийн ан барьсангад наадам төрүүлээд 2013 онд азарган соёлын бол одоо төрийнхөө хөрсөнгөд наадамд тол төрүүлж байсан. За тэр хурдан хонгор азраг Сүхбаатар аймгийн уулын сумын үе Жасмин догоон нөмрийн унаган адуу. За мөн дүүшлэн одоо Монгол улсын засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагддаг бүсийн уралдаанд 2003 оны Дандан Ревжагийн их ан барьсангад наадамд борын нумдаг агсны хурдан саарал соёлын айргийн дав дуртаж байлаа. За мөн одоо борын нумдаг агсны хөө аймгийн алдарт бие Дагвдөрчийн унаган аймгийн алдарт бие Ажигийн мөнгөөрийн Дэмбэ загал гэдэг хурдан загал мөр бол одоо соёлын үрэ оюун бүсийн хурдан мөртийн уралдаанд түрүү өмнө дуртаа 6 настай авчиг мөр дүнжин равын хурд уралдаанд айргийн дөр дуртаж байлаа. За Додон хашаатар нутагтай аймгийн алдарт бие Шалхаасрынгийн амралтнаагийн хурдан хол соёлын 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд айргийн 5 дуртаж байсан бол мөн одоо тэр жилийн зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд уулын сумын яаж гонгорын зэрэг нэжмдийн хурдан хэрвээ
хайргийн дөрөв туртаж байлаа. За мөн нүүшлэн одоо дунд гангийн мөлтөсний аймгийн алдарт яаж Эрдэнэ жолооны нэмгүүгийн хурдан онгороо хязаалан насндан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдаа соёолын үрэ дүнжин гавийн хурд уралдаанд одоо харагдчихсан. Тэр бол одоо уулын сумын дөржрүүн дөрмийн одоо оногн адуу. За гих мэтлэн бол одоо олон сайхан хурдан соёолонгуудыг нэрлэж болно. 2008 онд болгоны 80 жилийн олон автан овоон дөрвөлсөн өвөрнган богдын гамбалтын шилүүсээр байна. За хөрчидөө Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмөр зингэл наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж сайхан хол үрээ одоо сул юм шиг гарч ирээ хөдөлтөө. За энэ хол үрээ бол одоо зөвдлийнхэн гүний анхаагаар дээр хөвчтэй сарн дэвсгэртэй босоод уулаад амгтай сайхан хол үрээ мартаж байсан. Тэр бол одоо хурдан соёлын насны мөрдийн уралдааныг өнгөө гарч иж байгаа үзэгчтэй охин харж байна. За хүүхэд нь харамсалтай нь одоо номергүй мартсан юм шиг байна л да. Хол үрээ бол одоо ингээд энэ дурлаж байгаа жаргаран хурдан үрээнүүдээс чавхны чулуу шиг одоо сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлж байгааг үзэгчтэй охин харж байна. За харин хэдэн хүрээний наадалд нь одоо сайхан саар дүрэнийг одоо гараад ирсэн уушилж байна. Баянбагийн уяа Чулуунбаатарын Батөрчийн хурдан саар дүрээ байгаа харагдлаа. За ингээд Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмөр зингэл наадмын хурдан соёлын насны мөрд гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан эргээд сарн дэвсгэртэй босоод уулаад амгтай сайхан хол үрээ бол одоо хурдан соёлын насны мөрдийн уралдааныг сэрэгтэн өнгөдөө гараад ирж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За хүүхэд нь бол одоо номергүй мартсан учраас энэ хол үрээг бол одоо яг тэрний үрээгээд одоо илгээж ахын өвгтэй хэн байна. За 12 үрээн дээр бол одоо наадалд нь гараад ирсэн сайхан хэрвээ уулын сумын тэгшүүгийн уяа Чулуун нурчин гандмрын хурдан автар хэрвээ байна. Цаадалд нь Баянбагийн уяа Арднагийн дөрж нэмжимийн одоо хурдан хэр үрээ бас гараад ирсэн уушилж байгааг үзэгчтэй охин харж байна. За харин хэдэн үрээний одоо наадалд нь сайхан засмалтай саар дүрээ гараад ирсэн Баянбагийн уяа Чулуунбаатарын Батөрчийн хурдан саар дүрээ байна. За өнгөн дээр гарч иж байгаа ягаан өмөдөө үгээтэй хацраган хэрвээ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн уяа Бачралын даваасан буугийн хурдан хэрвээ гарч ирсэн байна. За мөн одоо хэдэн үрээний дөрөв дээр яваад хараа хамстай үгээтэй сайхан саар дүрээ яваад уулын сумын жаргалан дугийн уяаж Эрдэнэ нутгийн хурдан саарл гэдэг үрээ мөн гарч ирсэн уушилж байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдаан дөнгөж эрэгэнгүүтэй одоо сайхан зул задарч байна. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Чархаас рөнгөн амрсан агийн хурдан хул алаг үрээ одоо гараад ирсэн тэр үзүүрийн хэдэн үрээтэй ирээд нийлж харагдаж байна. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны араас одоо хатган үзүүртэй сайхан хамарцсан хэрвээ одоо ороод ирсэн уушилж байгаа харагдаж байна. За энэ хамарцсан хэрвээ өнөөдрийн наадмын осол одоо дээгүүрхэн уралдаан таамагтай байсан тэгшүүгийн уяаж Ууганбаатарын Булбаатарын хурдан Юмбу хэр гэдэг үрээ ороод ирсэн байгаа харагдаж байна. За Тодногоон цэгнэтэй сайхан харан ногоо үрээ орж ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнхбатын Батбалтын хурдан ногоо үрээ байна. Энэ хэдэн үрээний хамгийн ардталтан Сүхбаатар аймгийн Мөнхбатын сумын уяаж Осгоны очмөнгийн хурдан хэр үрээ ус одоо гарч ирсэн уушилж байгаа. Хэр үрээнийх нь хөнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын жаргалан дугийн уяаж Эрдэнэ нутгийн хурдан саар дээр яваа харагдлаа. Мөн одоо энэ донд одоо тэгшүүгийн уяаж Самдангийн Дувсан бүргийн хурдан зоогороо ус одоо гараад ирсэн болтой байна. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдөн дээр одоо хол үрээн дээр ари хэдэн үрээ одоо залгасан. За ингээд одоо манай зурглаач хурдан мөрдийнхөө одоо нөгөө талд нь гараад ирсэн байна. Зөв талд нь одоо гараад ирсэн. За буруу талд нь одоо алгахад жаахан одоо нарны өөд одоо гялаж харагдахын зэрэгцээ бас одоо вартаасаа жаахан итэйхэн байсан учраас үзэгчтэй охиндэн бол одоо хурдан мөрдийн уралдааныг одоо дэлгэрэнгүй өргөн дэлгэр одоо сайхан үзүүлэх зорилгоор за ингээд замын дунд нь бол одоо нөгөө талд нь гарч ирсэн байгаа. За хамгийн наадалд нь яваад байгаа сайхан хэр үрээ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн уяаж Арднагийн дөрж нэмжмийн хурдан хэр үрээ. За цаадалд нь Сүхбаатар аймгийн уулын сумын тэгшүүгийн уяаж Чулуун нурчин гандмрын хурдан хэр үрээ бас одоо гараад ирсэн уушилж байгаа. За мөн одоо энэ наадлын уран үрээний хамгийн цаадалд Сүхбаатар аймгийн уулын сумын уяаж аймгийн алдарт уяаж Гондгийн догдорчийн хурдан хэр үрээ гарч ирсэн байна. За цаадлын хэр үрээнийх нь өнгөн дээр бол одоо уулын сумын Баянбагийн уяаж Бачралын даваасан буугийн хурдан хэр үрээ гараад ирсэн уушилж байгаа. Сарн дэвсгэртэй босоод уулаад амгтай сайхан хол үрээ бол одоо хөдлөөд өсөн одоо айргийн 5 дээр гараад ирсэн байна. За араас бол одоо сайхан хатан хөлөвчтэй хэр үрээ ирээд нийлж харагдаж байна. Үзүүрийн уран үрээний хамгийн наадалд нь Баянбагийн уяаж Арднагийн дөрж нэмжмийн хурдан хэр үрээ бол одоо хамгийн наадалд нь хэвээрээ. За цаатлын уран үрээнийх нь өнгөн дээр бол одоо хатан хөлөвчтэй сайхан азраган харгуур үрээ нэг одоо гараад ирсэн байна. За уран үрээний дунд талд нь бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн уяаж Бачралын даваасан буугийн хурдан хэр үрээ гараад ирсэн уушилж байгаа. Морд одоо дөнгөж ирэнгүү сэрэгхэн сайхан хөдөлж байсан хол үрээ одоо түүний ард тал дээр байгаа. За энэ наадмын одоо 3 мөрөн сайхан хэрвээр нь холбоотой урьдчилгааны. За араас бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт уяаж Чархаас рөнгөн амрсан агийн Цэдэн судмын хурдан хол алаг үрээ орж ирж байгаа харагдаж байна. Хол алаг үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнхбатын Батбалтын хурдан ногоо үрээ бас одоо орж ирлээ. 2010 онд Хэнтэй аймаг зохион байгуулагдсан өвгөн үеийн нэрмжид зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дааган насндан дөрөв мөрөд хурдалж байсан уулын сумын аймгийн алдарт уяаж Оргон агшны хурдан саар лалрагны төл ийм одоо хурдан үрээ байна. За ингээд ногоон зэжнэтэй сайхан харан ногоо үрээ бол одоо араас ирээ нийлсэн уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнхбатын Батбалтын хурдан ногоо үрээ. За түүний ард талтай сайхан мөрөн хол алаг үрээ ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн уулын сумын Жавхлан төгийн аймгийн алдарт уяаж Чархаас рөнгөн амрсан агийн Цэдэн судмын хурдан алаг үрээ.
За адрагны уралдаанд бол одоо Чилхаасрынгийн амарсан алдартай өө чагжаагийн хурдан дээр дадраг хайрагдсан бод соёлын насны мөрдийн уралдаанд том хөө цэдэн судмынхын хурдан алаг үрээ бол одоо үзүүр хэдэн үрээтэй нийлээ. За хамгийн наадалд нь бол одоо Арднагийн дөрж нэмжмийн хурдан хэрвээ байгаа. За Донгийн ногдор жалдартын хурдан хэрвээ бол одоо үзүүр хэдэн үрээн дээр байгаа. Сүхбаатар аймгийн уул үнсмийн тэгшүүгийн бай цэгмэтийн зоготрохын хурдан Юмбүү дээр 12 үрээнийг өнгөн дээр сайхан гараад ирсэн байна. Түүний ардалтаар ахаад одоо засмалтай сайхан хулуурыг ороод ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн баруун урдсумын уул Жавхан жирэг 94 клубын гишүүн Боживын цог эрдний хурдан хонгороо орж ирлээ. За хонгорооны уяа сатыг бол одоо аймгийн алдартай Чилхаасрынгийн амарсан надаар болж байгаа. За өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн уул үнсмийн тэгшүүгийн бай цэгмэтийн зоготрохын хурдан Юмбүү хүрэн үрээ гарч ирлээ. За хүрэн үрээ бол одоо өнгөрсөн жил уул үеийнхээ алтан өвөний багтаглагын нааданд одоо айрагдж байсан. За ер нь одоо хурдан үрээд сумынхан бэрцэнгэл нааданд түрүү мөнө дурдсан Жавхан жирэг 94 клубын нааданд одоо айрагдж байлаа. Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан шүтлэн насандан одоо хөдөлж уралцаар байгаа 10 гаргаж хурдалж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Арын уран үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн баруун урдсумын уул Жавхан жирэг 94 клубын гишүүн Боживын цог эрдний хурдан хонгороо орж ирсэн. Сүхбаатар аймгийн уул үнсмийн Хамбатын хурдан гадуу байгаа. За араас нь ахиад одоо хэрвээ ороод ирсэн Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Осгоны очмтгийн хурдан хэрвээ орж ирэх шиг боллоо. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул үнсмийн тэгшүүгийн уяаж Ууганбаатарын Булбаатарын хурдан Юмбүү хэрвээ гараад ирсэн өшөлж байгаа. За хурдан улаанроо өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Бэрэлцэнгэл нааданд түрүү мөнө дурдуулсан уул үнсмийн Баянбагийн уяаж буян нэлэрийн дөрмийн хурдан хэрвээ орж ирлээ. Улаан ширвцтай угаатай хатан үзүүртэй сайхан хэрвээ бол одоо уул үнсмийн уяаж буян нэлэрийн дөрмийн хурдан хэрвээ. За их талдаан бол одоо уул үнсмийн Баячуул хөрөн гадууны удам өгсөн. За эцэг талдаан Сүхбаатар аймгийн Баян нэлэрийн сумын Ширэтийн цагаан гадууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн уул үнсмийн Баянбагийн уяаж Бачрагын даваасан буугийн хурдан хэрвээ байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хэрвээ Баянбагийн уяаж Дашдиндүгийн Батын хурдан хэрвээ байна. 550 хэдэн номертой батсан Батын хурдан хэрвээ ороод ирсэн өшөлж байгаа. Сүхбаатар аймгийн уул үнсмийн Жаргалан дугийн уяаж Мөнхсөрөнгийн Мөнх галын хурдан бор үрээ энэ хоёр үрээнийхээ өнгөн дээр сайхан ороод ирсэн өшөлж байгаа харагдаж байна. За ард дээр нь ахиад одоо сайхан зээрдрээ нэг одоо ороод ирсэн өшөлж байгаа. Өвөр хангай аймгийн уяаж Баасан хүүгэн эрдэнэчлийн хурдан зээрдрээ байна. 10 гар надаар өшөлж байгаа хурдан зээрдрээ бол Өвөр хангай аймгийн уяаж Баасан хүүгэн эрдэнэчлийн хурдан зээрдрээ одоо гараад ирсэн өшөлж байгаа харагдаж байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаан эргээд бол одоо цул одоо гүйцэл сайхан задарсан байгаа. Мөрдийн хөлийн эдрээ одоо гүйцэл сайхан харилцсан байна. За энэ хоёр үрээний наадалтан сайхан бор үрээ ороод ирсэн Сүхбаатар аймгийн уул үнсмийн тэгшүүгийн уяаж Жигжиг зүрэнгийн бат мөнхийн хурдан бор үрээ орж ирсэн өшөлж байна. Цаадалт нь ахиад одоо сайхан цагаан бор үрээ гараад ирсэн байна. За ингээд Сүхбаатар аймгийн уул үнсм үүсгэн байгуулагчдын түүхэн яруу алдарт 95 жилийн амьдсан гэл наадмын хурдан соёлын насны мөрд гарааныхаа зурхай газаргээд үндсэндээ одоо газрын талд орж ирсэн. За 10 гар надаар явж байгаа одоо 2 үрээ гаргаж байгаа. Наадалт нь бол одоо тэгшүүгийн уяаж Жигжиг зүрэнгийн бат мөнхийн хурдан бор үрээ гараад ирсэн өшөлж байгаа. Араас одоо сайхан зээрдрээ орж ирлээ. Сүхбаатар аймгийн уул үнсмийн тэгшүүгийн уяаж Дуурсрынгийн Батөрчийн хурдан зээрдрээ байна. За зээрдрээ бол одоо ер нь том хурдан байгаа үрээн гэлээ те. Өнөөдөр бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай үрээнүүдийн нэг бол яахан аргагүй Сүхбаатар аймгийн уул үнсмийн Дуурсрынгийн Батөрчийн хурдан зээрдрээ байгаа. За энэхүү хоёр зингэд наадмыг ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо Жаргалан дугийн иргэн сумын мянгат малчин Дуурсрынгийн амартай авин. За мөн одоо Баянбагийн иргэн сумын мянгат малчин Оргодлын Мэлгүн Баатар болон за Жавхан дугийн иргэн за Сүхбаатар аймгийн уул үнсмийн Орлын Нөмнөг мөрөн спорт уясны холбооны дэргүүн Таваагийн Баатар нар одоо хамтран ижүүлсэн гэдгийг үзэгчтэй охиндээ дахин дуулгая. За хурдан соёлын насны мөрдийн уралдааны дундхан багцаанд явж байгаа үрээнүүдийг одоо сайхан харуулж байгаа. Хориодоор явж байгаа үрээнүүд за 3 үрээний наадалт нь Өвөр хангай аймгийн уяаж Баасан хүүгэн эрдэнэчийн хурдан зээрдрээ яваад за цаадалт нь Тэгшүүгийн уяаж Батөрчийн хурдан зээрдрээ. За нөгөө тархин нуруулаад байсан Даваасан буугийн хурдан хэрвээ одоо жаахан хойшилж байгаа харагдаж байна. За энэ хоёр үрээний өнгөн дээр одоо бор үрээ гараад ирсэн Мөнх галын бор гэдэг үрээ одоо байна. За мөн одоо Ууганбаатарын Булбаатарын хурдан Юмбүү хэрвээ харагдаад өнгөрлөө. За энэ одоо том үрээний өнгөн дээр Сүхбаатар аймгийн уул үнсмийн Жавхан дугийн аймгийн алдарт уяаж Чилхаасрынгийн амарснагийн хойш хурдлуулж байгаа түүний думхөө цэдэн судмын хурдан хонгорлог үрээ гараад ирсэн өшөлж байгаа. Мөн одоо тэдний үеийн дээрээс мөрсөн Сүхбаатар аймгийн баруун урдсумын уяаж Боживын цог эрдний хурдан хонгор одоо наадаар нь өшөө үлгэж байгаа харагдаж байна. Ард тал дээр нь одоо Дондгийн Шижир Баатарын хурдан хээр үрээ гараад ирсэн. Хамгийн наадалд нь хатан үзүүртэй сайхан хээр үрээ яваад Сүхбаатар аймгийн уул үнсмийн Баянбагийн уяаж буян нэлэрийн дөрмийн хурдан хээр үрээ гарч ирсэн. За хээр үрээ бол одоо өнөө жил Мандалооныхоо нааданд айргийн тав дурталсан ийм одоо хурдан үрээ байлаа. За дөрдөрм уяаж бол одоо өнгөрсөн жил хурдан улаамраа Сүхбаатар аймгийнхан бэрцэнгэл нааданд түрүү мөрөө дурдлуулсан соёлын үрээ бас одоо онгон сумын 90 жилийн омбэр цэнгэл нааданд түрүүлгэж ирсэн юм одоо залуухан уяаж байдаг. За энэ хэдэн үрээний өнгөн дээр бол одоо аймгийн алдарт уяаж Чилхаасрынгийн амарснагийн алаг үрээ хол үрээ хоёр нь хоёулан одоо гараад ирсэн ушлаад байгаа.
Цэгмэдийн зүг бодрохын хурдан Юмбүү зээрдүр. За өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнх хотын Батболтын хурдан ногоон үрээ гарч ирсэн байна. 2010 оны Энтэй аймаг зохион байгуулагдсан өвгөн ноён хардтал жимжин байс бүрүүжийн нэрмжид засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан таахан наснаа дөрөв мөгнөд хурдалж байсан. Оргон сарлын төл юм хурдан үрээ байна. За харан ногоон үрээ бол өнөөдрийн наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр сайхан град ирсэн учирч байгаа. Түүний хардтал дээр Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяаж Цэгмэдийн зүг бодрохын хурдан Юмбүү хүрэн үрээ гараад ирсэн. За түрүүн хазарганы уралдаанд хурдан Юмбүү худалдаргаанаас гарав гаргаж орж ирсэн бол соёлын насны мөрдийн уралдаан зэрэгдүрээ нам хөзөөнөр гараад ирсэн. За Сүхбаатар аймгийн Уулын сумын Жавхан төгийн аймгийн алдар төвөө 7 хашаатаар нутагтай Жалхаасрынгийн амраснаагийн Тэдэн судмын хурдан алаг үрээ хайргийн 3 дээр байна. Хурдан Улаанмартай Баянбагийн Буян дэлгэрийн дэвтэрмийн хурдан хайрураа хайргийн 4 дээр гараад ирсэн учирч байгаа. Арын 3 үрээний хамгийн наадалтан Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдар төвөө Дондгийн давуулрчийн хурдан хайрураа гарч ирсэн. Баянбагийн аймгийн алдар төвөө Дондгийн давуулрчийн хурдан хайрураа. За хамгийн ардталтан Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уул Жавхан жирэг 94 гүлүүбийн гишүүн Бужгийн цог эрдний хурдан хонгороо одоо урьдаад байгаа. За хонгорооны уясалыг бол одоо аймгийн алдар төвөө Жалхаасрынгийн амарснаа одоо даруулдаг. За амарснаа алдарт бол одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан хол хоёрын соёлын наснд нь хайргдуулж ирсэн соёлын мөрний уягч одоо сайн даруулдаг юм одоо хөндөө ялангуяа бас одоо морин соёлын бол одоо тун эвлэгдэн үйдэг. За олон сайхан морин соёлын бас одоо улсыг хоёр цэнгэл наадамд одоо хараахан харагдуулдаг баг. Засгийн газрын бүсийн уралдаанд харагдуулахын зэрэгтэй Жавхан жиргийн хурд уралдаан Асгад сумын 90 жилийн аймаг цэнгэл наадам магаад аймаг сум орнуудтай бол ер нь олон мөрөн соёлын харагдуулсан юм одоо хүн. За хамгийн ардталт нь одоо цог эрдний хурдан хуулурэ. За мөн одоо дөртөрмийн хурдан хайрурэ байгаа. Өнгөн дээр нь бол одоо Дондгийн давгдэрчийн хурдан хайрурэ гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнх сумын Осгоны очмөнхийн хурдан хайрурэ гарч ирсэн байна. За 3 дээр яваад байгаа сайхан цагаан цамтай үгэдээ зээрдүрээ Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяа Цэгмэдийн зүг бодрохын хурдан Юмбүү зээрдүрээ. За өнгөлж уралдаад байсан Мөнх хотын Батболтын хурдан хар ногоо хүрээний буруу талаар нь дуулаа Сүхбаатар аймгийн Уулын сумын Жавхан төгийн аймгийн алдар төвөөж Жалхаасрынгийн амраснаагийн Цэдэн судмын хурдан хол алга үрээ хошиулдаж эхэлж байгааг үзэгчтэй охин харж байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 6 үрээ одоо үзэгчтэй охинд харуулж байгаа. За ингээд 3 үрээнүүд одоо зэрэгхэн тасарсан байна. За наадад нь бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн уяаш Буян дэлгэрийн дэвтэрмийн хурдан хэрвээ одоо 3 дээр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдар төвөө Жалхаасрынгийн амраснаагийн Цэдэн судмын хурдан алаг үрээ ам хөзүүн дээр цаатлаар нь тэгшүүгийн уяа Цэгмэдийн цог бодрохын хурдан Юмбүү зээрдрээ одоо хошиулж эхэллээ. Шүтэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд газрын цэежинд гарч иртэл одоо үзүүрийн 3 үрээтэй холбож уралдсан 10 гаргаж одоо орсон ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил одоо Эрдэнэ Жавхан дуулынхаа таглагийг бэр цэнгэл нааданд харагдсан сумынхан бэр нааданд мөн одоо 4 мөрөд хурдсан байгаа. За Цэгмэдийн цог бодрох гэдэг хүн унган адуунаас нь одоо улсын хөр цэнгэл наадмын айрыг доторсон юм одоо сайн уяж хүндэ. Үүрэн аймгийн Баянгол сумын аймгийн алдар төвөө Төмөр өрийн гамдэргийн хурдан хар үрээ бол одоо энэ Цэгмэдийн цог бодрохын унган адуу байгаа. Унган адууныхаа зөвлөлийн өний оргоо дээр төвд фаат хамгаалдаг юм одоо адуу сайтай сайн уяж хүн бол одоо Цэгмэдийн цог бодрох. За ингээд сум үсгэн байгуулагчны 95 жилийн амбар цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр тэргүүрээ бол одоо ер нь цэрэгхэн зайхан гарч ирээ газрын жийдэн гарч ирэхэд пост нөрөөтэйгээ бас л одоо зай авж мэдмээр болоо явчихна вэ. За ам хөзүүн дээр аймгийн алдар төвөө Жалхаасрынгийн амраснаагийн Цэдэн судмын хурдан алаг хүрээ гараад ирсэн. За хайргийн 3 дээр бол одоо хурдан Улаанмараа соёлын наснд нь онгон сумын 90 жилийн ойдруудад өнгөрсөн жил Сүхбаатар аймагтаа дөрүүлсэн Буян дэлгэрийн дэвтэрмийн хурдан хэрвээ гараад ирсэн уршиж байгаа аймгийн алдар төвөө Жалхаасрынгийн амраснаагийн өжөрдүүлж байгаа Сүхбаатар аймгийн мөрөн урд сумын Бужгийн цог эрдний хурдан хул үрээ хайргийн 4 дээр байна. За хул үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын Гамбатын хөнгөн адуу байгаа. За бас л одоо ер нь тун явуулсан хийж уралдаг ийм одоо үрээ байна. Өнөөдрийн хөл цэнгэл нааданд хул үрээг бол одоо ер нь хайргаас хасахгүй байж одоо мэдмээр төлтэй байгаа үрээ байна. Арийнхаа эдэн үрээнээс одоо нэлээд зэрэгхэн тасарсан байгаа. За ингээд 4 үрээ өнгөрсөн. За замын дундаа хөдөлж уралдаад байсан Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнх хотын Батболтын хурдан хар ногоо үрээ хайргийн 5 дээр гараад ирсэн уршилж байгаа. За 6 дээр бол одоо хурдан хэр азаргаа түрүү мөнөд хурдлуулсан Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн аймгийн алдар төвөө Дондгийн давгдэрчийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байна. За түүний төрсөн ах Дондгийн шижир баатны хурдан хээр азраг бол одоо азрагны уралдаан түрүү мөнөд хурдлуулсан. За соёлын насны мөрдийн уралдаанд хээр үрээ одоо 6 дээр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяаж Мөнх хотын Батболтын хурдан ногоон үрээ хайргийн 5 дээр байгаа. За араас одоо Сүхбаатар аймгийн Мөнх сумын уяаж Осгоны очмөнхийн хурдан хээр үрээ ирээд нийлээ. За нэлээд одоо томхон хөөхд онцсон хээр үрээг бол одоо хөөхд нь гойдож явчихад энэ 3 үрээн дээр одоо залгууллаа. За ингээд 5 6 7-гийн одоо 3 үрээг үзэгчтэй охин дээр захин харуулж байгаа.
Өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяач Мөнхбатын Батбатын хурдан ногоон ураа гараад ирсэн. Эцэг нь 2010 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан барьдын уралдаан таагандан дөрүүлж ирсэн ийм одоо удамтай сайхан хурдан хүлэг байна. За ногоон урааны ард тал дээр бол одоо Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдарт уяач Хорийн нундаг агсны хөө давгдор жалдартын хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байгаа. Хамгийн залуутан Сүхбаатар аймгийн Мөнхбатын сумын осгоны өчмөгийн хурдан хээр үрээ одоо гарч ирсэн. За 3 хээр үрээ одоо ер нь холбоотой өрсөлдөх нэ. За томгийн давгдорчийн хурдан хээр үрээ энэ 3 үрээнийхээ өнгөн дээр ахаа гарч ирлээ. Цаатаар нь осгоны өчмөгийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн. За хамгийн ард талд нь Уулын сумын уяач Батбатын хурдан ногоон ураа уушлаад байгаа. Сүхбаатар аймгийн Мөрөн урсмын цог эрдний хурдан удаарай дөрөвдөр хэвээрээ. За өнгөний 3 үрээний баяр үндэсэндээ хэвээрээ ямаа. Зэр дүрэн дээр 12 үрэн дэгтэй одоо залгасан. За алаг үрээний зөв талаар нь дуудаад хээр үрээ ам хөзөр орж ирлээ. Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн уяач Буйндэрийн дөдрөмийн хурдан хээр үрээ ам хөзөр орж ирлээ. Өнөө жил Мандал оныхоо нааданд айргийн тав дурталсан. Их талдан Ширээтийн цагаан адууны өгшөлтэй эцэг талдан бол одоо Уулын Баячуулрын адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ. За өнгөн дээрийн бол одоо Цэгмэтийн цаг бодрохын унган хурдан эмбүү зэдрээ хөтөлсөн хэвээрээ. За 3 дээр бол одоо Шалхаасрынгийн амарсан агийн Сэдэн судмын хурдан алаг үрээ гараад ирсэн. Өнөө жил Баян Мөнхбатын даглаг хөрсөн ингээд нааданд ам хөзөн дурталсан ийм одоо хурдан үрээ байлаа. За алаг үрээ харин одоо үлдлээд өнгөний 2 үрэн цай авч байгаа харагдаж байна. За зэр дөрөж одоо аргагүй нутгийнхаа дэвчэн дээр нэг агсар төрөөж одоо мэдмээр удаа явчих чинь вэ. Арийнх нь хээр үрээ дэвтэй бас одоо тун хурдан байгаа үрээтэй. Сүхбаатар аймгийн Уулын сумын Баянбагийн уяач Буйндэрийн дөдрөмийн хурдан хээр үрээ. За алаг үрээг ахаад одоо араас нь залгууллаа. За соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 үрээ аргагүй одоо галтайхан сайхан уралдаан гаргах нэ. Алаг үрээг бол одоо хүүхэд нь гойдож авчираад нэр туулаад одоо ам хөзөр оруулаад ирсэн. За зэр дөрөө дэвтэй одоо араасаа туурын жимээгээр одоо зугтаагаад байгаа үрээ байна. Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяач Цэгмэтийн цаг бодрохын хурдан эмбүү зэр дөрөө сум үсгэн байгуулагчныхаа түүхэн ирвалтад 95 жилийн амьд зингэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааныг хөтөлсөн хэвээрээ. За ам хөзөн дээр бол одоо Жавхлан төгийн аймгийн алдарт уяач Шалхаасрынгийн амарсан агийн Сэдэн судмын хурдан алаг үрээ. За 3 дээр Баянбагийн уяач Буйндэрийн дөдрөмийн хурдан хээр үрээ гэсэн юм 3 үрээ бол одоо арийнхаа өнөөдөөс нэлээд зэрэгхэн тасарсан байгаа. За ингээд одоо хурдан соёлын насны мөр бараанд орж ирэхэд Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяач Цэгмэтийн цаг бодрохын эмбүү зэдрээ төрүүлэн ирж түмэн голныг байсгаад тодмогны дөрвөн жолоо өргүүлсэн. За цаашаа жаахан ханарсан. За эмбүү зэдрээ төрүүллээ. Дөрдөрмийн хээр үрээ ам хөзөн дурталж Шалхаасрынгийн амарсан алдарт юу Сэдэн судмын хурдан алаг үрээ айргийн 3 дурталсан бол баруун урсмын уяач Гоживын цаг эрдний хурдан уул үрээ айргийн 4 дурталлаа. За айргийн 5 Сүхбаатар аймгийн Уулын сумын тэгшүүгийн уяач Мөнхбатын Батбатын хурдан ногоон үрээ. За 6 Сүхбаатар аймгийн Мөнхбатын сумын осгоны өчмөгийн хурдан хээр үрээ хурдаллаа. За 7 бол одоо хурдан хээр азаргаан төрүүлсэн аймгийн алдарт уяач Тондгийн ногдорчийн хурдан хээр үрээ хурдаллаа. За 8-д харагдахгүй байсан Мөнхбатын сумын уяач Ятан жаргал жилууны хурдан хонгор үрээ 8-д орж ирж байна. За 9-д Уулын сумын Алтан гэрлийн мөнгөчгийн хурдан зэр дөрөө одоо орж ирлээ. Осол харагдахгүй байсан. За Болдбаатарын эмбүү хээр үрээ 10 дурталлаа. Мөнхсрэнгийн мөнгөлийн хурдан бүрээ араас таваад 11 дурталлаа. Тэгшүүгийн уяач Дуурсрэнгийн Батбатын хурдан зэр дөрөө одоо 12-д орж иж харагдлаа. За 13-ийн Жаргалан дугийн уяач Амдын сүрэнгийн хөдрөө хатын хонгор үрээ орж ирсэн бол Чулуун Баатарын Батан гаруй хурдан хээр үрээ 14 дурталлаа. Цэгмэтийн цаг бодрох гэдэг юм байна. Тэ. Амар төрүүллээ маш их аюултай байна. Отон бокс өөрийн унгаа адуу байгаа. Тэгээд өгснээ жинхэнэ манайхны. За Сүхбаатар аймгийн Уулын сумын алдарт Буйндэрийн дөрж дөрөв юм байна. За мөрөөс ам үзүүлээ. Энэ Уулын хүрээ адуу ихтэлтэй хүрээ адуу эцэг талаа Баяндэрийн Ширээтийн цаг орсон. Энэ сая Мандал онд тавс. Тэгээд давхар өнөөдөр ам үзүүлээ. За наа Сүхбаатар аймгийн Уулын сум залууч Мөнхбатын Батбат гэдэг. За мөр айргийн тавд орлоо. Миний ногоон соёл болохоор миний өвөө 2010 онд Хэнтийн зүм бүсийн цэцааны хурд 2010-д сааралдаг төрүүлж байсан. Тэрний дууган төл юм байгаамаа. Тий. Энэ битүү атуу өнөө жил 3 дахь давхарлж уралдаж байна. Энэ Мандал оноор надад сая 8 төрсөн. Тэгээ хавар мөнхөө урдад уралдаж нэг 20 гаргаж авсан доо. За би Сүхбаатар аймгийн Уулын сумын уяач аймгийн алдарт уяач амарсан гэж юм байна. За 2 мөр яаж дэх вэ? За 2 мөр 3 4 гэж сонголоо. Өнөөдөр наадамд орлоо. Ааха. Хаанхан гаралтай ямар бодсон вэ? За энэ хонгормор болгоод манай цог эрдэнэ нэг варвартын харьяат юм аа. Энэ хонгорморыг өнгөрсөн жил нутгах гамбат гэдэгээс авсан. Гамбатхтаа бас баяр талархснаа хэлээд яа. За бүрдээд өгсөн. За тэрийн сайн мэдгүй агуул мөр байна. Ааха. Тэгээ энэ алаг мөр нь бол манай том Сэдэн судмын гэ тэрний мөр байна. Ааха. Тэгээ энэ огшлоо босоо орчихсон. Одоо байна. Ааха. За энэ жил хэд хөө яагаад урд нь гаргаж ирсэн давхил амжилт нь юу байна?
За алаг мөрний хувьд бол энэ хавар Баянмаг гууланд ам хож үтсэн. Тий. Хонгор мөр бол бараг биччихгүй юм доо. Баг ихний наад нь. Ихний наад болчих. Скватрамгийн хуулийн сум үүсгэн байгуулагчны төвд 95 жилийн ам барьцангал наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан түрүү жаргагдсан хурдан хөлбөтийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөгж өргөж байна. За түрүү мөрөд хурдсан үрээний байшинтайг аймгийн алдар туяаж аймгийн авраг матчин жавхлан төгний иргэн жилхаа сүрэнгийн амарсан одоо ивент этгэн шигнэж урамшуулсныг үзэгчтэй авахын талхан гарлаа. За ам хүнзэн хурдсан үрээний байшинтайг дэлгэрвэгийн аймгийн сайн матчин жамбал сүрэнгийн даваа дурж ивент этгэн шигнэж урамшуулж байгаа. За 3 хурдсан үрээг жаргалан төгний сумын алдар туяаж өндөр настан санжаагийн дуурсран за 4 дурлалсан үрээг Баянмагийн мянгат малчин Дашдиндвийн бат за 5 дурлалсан үрээг Жаргалан дугийн иргэн онц тээвэрчин Нямдөржийн Наранбаатар нар одоо тус өр ивент этгэн шигнэж урамшууллаа. За мөн нүүшлэн одоо соёлын насны мөртийн уралдаан 6-аас 10 дурлалсан үрээнүүдийг уулын сумын угуул Бямба агсны гэр бүл өрөө хүүхдүүд нь ивент этгэн шигнэж урамшуулсан бол 11-12 дурлалсан үрээг Баянмагийн иргэн Тамдин иргч одоо ивент этгэн шигнэж урамшуулсан гэдгийг үзэгчтэй авахын дэнд дуулгая. За ингээд хурдан соёлын насны мөртийн уралдаанд уулын сумын тэгш шогийн уяа цэгмэдийн зөв бодрохын хурдан Имбүү дэртүрэ түрүү мөнө дурлалсан бол уулын сумын Баянмагийн уяаж буян дэрийн дэртэрмийн хурдан хайраа ам хөдөн дурдалж жавхлан дугийн аймгийн алдар туяа Чалхаа сүрэнгийн амарснагийн оо Цэдэн судмын хурдан алаг үрэ айргийн гурав дурдалж за мөн одоо амарсны алдартын өж урдуулсан Сүхбаатарын бүрэн урдсумын Боживын зог эрдний хурдан хонгороо айргийн дөрөв дурдалж уулын сумын тэгш шогийн уяаж Мөнхөтийн Батболтын хурдан ногоо үрэ айргийн тав тус тус урдлан уйсан эцэн унсан гүгэд наадамчин олныг баясгалаа. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн нүүдэлчин мотоцикл
Завхан аймгийн шилдэг хүлэг шалгар болох Очирваны шигшмэл хурд 2010 гэсэн наадам нь олдугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг бүлгүүд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ, жороо мордын уралдаан, хүчит өхөн барилдаан, сурын харваа, шаган харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяажид наадамчид та бүхнийг хүндэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Батцаахан, Завхан аймгийн мөрөн спорт уяаждын холбооны тэргүүн Төвшин, зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын хамгийн газар, Завхан аймгийн Очирваны хөлөг мөрөн спорт уяаждын холбоо. Төмөн их хүлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д, шингэн болон Амитоп С зэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил, Д амин дэм, эрдэс агуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин төрүүлсэн амин дэм болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амьтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амьтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр адагдсан эрдэсийг нөхнө. Малчид уяач та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй, чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 60. Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг хэвлэн гэлбрэс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан соён бут цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. За ёстой болохгүй. Маргааш найз нь ажилтай. Амраа ватргүй дөрмийн дагуу нэг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болтойтай. Хизээч ажиллаа гадаж үзээгүй. За болио маргааш чухал ажилтай гэдэг ч дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Ясны дараа дахиад нэг кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа контекшн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхээр үнэн. Би батлана. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруундаа тээжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 1950.
Ордын мэрэгэн нутагтын хөдгийн нутаг буюу одоогийн Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны Дүүхэн Эрүү алдарт 95 жилийн ам барьсан гал наадам хурдан дагны уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. Монгол улсын мандав Цэрэнмэржийн баасын хурдан хонгордог 1997 оны улсын хөр зангад нааданд ам хөдлөн дурталсан байдаг бол 98 оны улсын хөр зангад нааданд Алтан гэрлийн бичгийн онгон хурдан улдааг улсын хөр зангад нааданд мөн одоо айргийн урал дурталсан дүүхэн зуваа байдаг. За ингээд хурдан даагаар ихэд бэлэн болсон. За хорж идөө Монголын хурдан мөрний цөм өгшил нутгийн нэг болох Сүхбаатар аймгийн уулын сум үүсгэн байгуулагчны 95 жилийн ам барьсан гал наадмын хурдан даагарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газраа сугарсан 40 хурдан шандад ирээдүйн өмнө ихөөд инхүү гандар өмнө дуурайгаар гадар өмбөрдөн энэ хурдааны дангар дор алтан доосон өргөж за өнгөн дээрийн шар хувцастай хөхөдөө сайхан хардаа гадаа гарч ирлээ. Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Батамдөржин мэмжгүй хурдан хардаа хурдан даагны уралдааны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байна. Улааншир зүүн нэмнэтэй сартай хөрөн даагуул одоо хайргийн 3 дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын дэлгэр багийн уяаж Батцэнгэлийн эрдэнэ нутгийн хурдан хөрөн дааг байна. Ам үзүүн дээр нь Сүхбаатар аймгийн уулын сумын уяаж мөнгө чиргэлийн үеж урлуулж байгаа. Завхан ангийн цагаан хайрхан сумын уяаж Явцмаагийн мөнгөтийн хурдан хайр даагуус одоо гараад ирсэн уршилж байна. За энэ наадлаар одоо эмэгтэй хүүхэдтэй Монгол эмээлтэй онсон одоо сайхан хүрэн даагныг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ хүрэн дааг бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Суурын санжаагийн хурдан хүрэн дааг гэдэг гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. За хурдан даагны уралдаан бол одоо дөнгөж иргсэн байгаа. Шар хувцастай хүүхэдтэй сайхан саарал дааг бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ саарал дааг бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Инх Малангийн мөнгөтийн хурдан саарал дааг байна. Өдөр хэдэн дааган дээр гараад ирсэн. За энэ хэдэн даагны дээр ард талд цэнхэр зэжнэтэй сайхан зээртэй гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Жаргалан дугийн аймгийн алдарт уяаж Эрдэнэчийн нутган баатарын Мижидэрчийн хурдан зээр дааг бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ дундад одоо цагаан хувцастай хүүхэдтэй хатан үзүүртэй сайхан хээр дааг одоо гараад ирсэн уршилтаа. За энэ хээр дааг бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Амьдны Эрдэнэ баатарын хурдан өсгий цагаан хээр дааг гарч иржээ. За ингээд хурдан даагны уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын мөнгө чиргэлийн үеж урлуулж байгаа Завхан аймгийн цагаан хайрхан сумын уяаж Явцмаагийн мөнгөтийн хурдан хээр дааг гарч ирээ сайхан өдөртөө. За ам үзүүн дээр нь Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Суурын санжаагийн хурдан хүрэн дааг гараад ирсэн уршилж байгаа. Айргийн гурав дээр Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт уяаж Эрдэнэчийн нутган баатарын Мижидэрчийн хурдан дээр дагаар цаадлаар нь одоо орж ирж байна. За наадад нь одоо хатан үзүүртэй Монгол эмээлтэй хүүхэд онсон сайхан хээр дааг одоо ороод ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Амьдны Эрдэнэ баатарын хурдан бэлэвсэн хээр даагаа. За ари хэдэн даагны хамгийн наадаар нь Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын авраг малчин Аригчаагийн Инх Малангийн мөнгөтийн хурдан саарал дааг одоо орж ирсэн уршилж байгаа харагдаж байна. Үзүүр хэдэн даагны хамгийн ард талд нь улаан замтай хүүхэдтэй сайхан хээр дааг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн уяаж Орогдлын Мэлгүн баатарын хурдан хээр дааг одоо гарч ирсэн байна. За Орогдлын Мэлгүн баатар гэдэг үеч бол одоо бидний нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж ивентэд нь одоо оролцож байгаа гэдгийг үзэгч та бүхэнд бас дуулгах зүйтэй. За араас одоо саарал хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн дааг орж ирлээ. Энэ хүрэн дааг бол одоо Сүхбаатар аймгийн борон урсан уяаж Шараагийн Эрдэнэ баатарын одоо хурдан хүрэн дааг орж ирлээ. Энэ хэдэн даагныхаа хамгийн ард талд нь ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын авраг малчин Аригчаагийн Инх Малангийн мөнгө бот одоо уяалгыг даруулж байгаа Шараагийн Эрдэнэ баатарын хурдан зээр дааг бол одоо үзүүр хэдэн дааган дээр нийлж байгаа харагдаж байна. Мөн одоо шар хувцастай хүүхэдтэй сайхан зээр дааг дээр Аригчаагийн мөнгө ботын одоо хурдан зээр даагны одоо цаадалд нь яваад саар даагны цаадалд нь за тэр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Баян багийн аймгийн алдарт уяаж Мишгин баатаргоо мөнгөтийн хурдан хүрэн дааг байна. За Орогдлын Мэлгүн баатарын хурдан хайр дааг хамгийн ард талд нь одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн даагныхаа хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт уяаж Мишгин баатаргоо мөнгөтийн хурдан хүрэн дааг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За Мэлгүн баатарын хурдан хайр дааг цаадалд нь одоо зоон өмнөтэй сайхан хүрэн дааг одоо гараад ирсэн уулын сумын дэлгэр багийн уяаж Батцэнгэлийн эрдэнэ нутгийн хурдан хүрэн дааг юм байгаа юм. За араас одоо сайхан буган алтар дааг гарч ирсэн байна. Энэ алтар дааг өнөө жил одоо тун хурдан байгаа даа. Амар ултын хурдан буган гэдэг дааг Сүхбаатар аймгийн уулын сумын дэлгэр багийн уяаж Дэрцэн амар ултын хурдан буган даага. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан шар хувцастай хүүхэдтэй зээр дааг бол аймгийн алдарт уяаж Мишгин баатаргоо мөнгөтийн хурдан хүрэн дааг. За мөн одоо Инх Малангийн мөнгөтийн хурдан саарал дааг Сүхбаатар аймгийн халдсан сумаас өнөөдрийг хөлцөн гэл наадмыг зорж ирсэн одоо ингээд 6 7 дээр гараад ирсэн уршилж байгаа. За эмэгтэй хүүхэдтэй сайхан хүрэн дааг бол Баян багийн уяаж Суурын санжаагийн хурдан хүрэн даага. Цэнхэр зэжнэтэй сайхан зээр дааг одоо 5 дээр гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Жаргалан дугийн аймгийн алдарт уяаж Эрдэнэчийн нутган баатарын Мижидэрчийн хурдан зээр дааг байгаа. За эцэг нь бол одоо Монгол улсын алдарт уяаж Ямбалын шанууган адуун зүргийн өгшөлтэй их тал нь бол одоо өөрийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан зээр дааг өнөөдрийн хөлцөнгөл нааданд айргийн давтар гараад ирсэн бол өнгөн дээрээ сайхан шараг дааг гараад ирсэн Уус аймгийн зүүн говь сум уяаж Дашхүүгийн зөгтөөгийн хурдан шараг даагыг
Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын авраг малчин аригчаагийн инкам болон гио мөнгө хоттой уяслагын даруулж байгаа өнөөдрийг хөрсөнгөл натан дөнгөн дээр гараад байсан бол мөн одоо тэдний үеийн дээрс марсан Шараагийн эрдэнэтийн хурдан зайртаг аман хөтөн дээр гарч ирлээ. Завхан ангийн цагаан хайрхан сумын Жавцмагийн мөнгө хотын хурдан хайртаг айргийн 3 дээр айргийн 4 дээр Сүхбаатар аймгийн уулын сумын Баянбагийн уяат Намдны эрдэнэ хотын хурдан бэлэвсэн хайртаг гараад байсан бол аймгийн алдарт уяаж Эрдэнэтийн Утганбаатарын хөө Мижид төрчийн хурдан зайртаг араас нь одоо ахиа залгалаа. За аймгийн алдарт уяаж Эрдэнэтийн Утганбаатар олон нөмөн дүүнийг одоо Олонгоо гэдэг хурдан хайр азаргаан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан сүүлийн 3 жил нэг дөрвөлгөж 2 харагдаад байгаа үзэгч та охин бол одоо сайн мэднэ. Унган адуунаас нь одоо Говьалтай аймгийн Хөхмөрцөм руу сайхан одоо соохоор азраа гарч засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Мөн одоо Унган бормор нь засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2017 онд одоо харагдсан. Унган адууныхаа зөвдлийн гүний хоргоотоор төвдийн маа тамга дардаг Эрдэнэтийн Утганбаатар гэдэг аргагүй одоо адуу сайтай сайн уяж хүндэ. За ингээ хүүгийнх нь хурдан зайртаг бол одоо даагны уралдааны аман хөтөөрөө орж ирж харагдаж байна. Өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн уяаж Намдны эрдэнэ баатарын хурдан өсгий цагаан хайртаг байгаа. За наадлаар нь бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын авраг малчин аригчаагийн инкам болон гио мөнгө хотын хөвч хурлуулж байгаа Улс аймгийн зүүн гүн сумын уяаж Дашхуугийн зогтоогийн хурдан Шараатай хөшөөлөж эхэллээ. Өнөө жил Сүхбаатар аймгийн авраг хүлэг шалгаруулах Жавсан жиргийн хурд уралдаанд 10 дуртасан юм одоо хурдан дааг. За энэ бол одоо яхан аргагүй хурдан даага. Их талдаа Монгол улсын алдарт уяаж аригчаагийн оюугийн авдон сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан дааг байна. За 3 дээр одоо Сүхбаатар аймгийн Баруун урсмын Шараагийн эрдэнэ хотын хурдан хүрэн даагараад ирсэн бол Одонгоогийн Мижид төрчийн хурдан зайртаг айргийн 4 дээр байна. Арын хитэн дагны өнгөн дээр мөн одоо Монгол улсын авраг малчин аригчаагийн инкам болон гио мөнгө хотын хурдан сааралдаг гоод Мишгин Баатаргоо мөнгө хотын хурдан зайртаг уруу талаар нь орж ирсэн байна. Гарсан дагаас их зайхан дархан дурлаад байгаа Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн уяа Сугрын Санжаагийн хурдан хүрэн дааг одоо энэ 3 даагныхаа хамгийн ард талд нь гараад ирсэн эмэгтэй үгээтэй зайхан хүрэн дааг. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын инкам болон мөнгө хотын хурдан сааралдаг гарч ирсэн бол дунд талд нь аймгийн алдарт уяаж Мишгин Баатаргоо мөнгө хотын хурдан хүрэн дааг гарч ирсэн. За уул уян суманд бол аймгийн алдарт уяаж Борын нундаг агсан аймгийн алдарт уяаж Бадмын Агваа Мишгин Баатаргээд олон сайхан одоо алдар зовтой уяажд Настан Буурал уяажд байдаг. Гэнгээд амдын сүрэнгээд олон сайхан уяаждыг нэрлэж болно. За энэ хоёр даагны өнгөн дээр бол одоо амралтын одоо хурдан буган дааг гараад ирсэн. Өнөө жил мөнгөн хурдан айр ярахнаар удаасан ер нь одоо хурдан байгаа даа. За түүний ардал дээр цоономнэтэй сайхан хүрэн дааг бол дэлгэр багийн уяаж Батцангалын эрдэнэ хотын хурдан хүрэн дааг юм байгаа юм. За араас одоо ногоон зэжнэтэй сайхан хар дааг орж ирлээ. За хар дааг одоо нэлээд ширүүхэн өлтөө өршилж байгаа Жаргалан дугийн уяаж Нямдэржийн Наранбатын хурдан халтар дааг байна. Хар ногоон дааг гараад ирсэн байгаа. За мөн одоо уул уян сумын Баянбагийн уяаж Ороодлын Мэлгүн Баатарын хурдан хээр дааг гараад ирсэн. За энэ хээр дааг бол одоо өнөөдрийн наатан бас л одоо сайхан дархан дурлаад байлаа. Ороодлын Мэлгүн Баатар гэдэг хүн бол одоо унган адуунаас нь аймгийн алдарт уяад Намтуугийн алтан уягийн хурдан саарламар 2017 оны улсын хөрзөнгөл наатан долоо дурлаа засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяр гэдэж байсан гэдгийг одоо үзэгч та охин бас сайн мэддэг баг. За тэр хамгийн заатар одоо улаан ширвцтай өгөхтэй зэр дагныг гараад ирсэн өршилж байгаа харагдаж байна. За энэ наадлаар одоо морь дөргөнгүүд өнгө аваа гарч ирсэн Баянбагийн уяаж Бадамдөржин Мэмжгүй хурдан хар дааг одоо гараад ирсэн байна. За хар даагны одоо дунд талд нь цаад талд нь одоо хул даагууртай байгаа Сүхбаатар аймгийн уул уян сумын Тэгшүүгийн уяаж Эрдэнэ хотын Лувсан жөлтмийн хурдан хул дааг гарч ирсэн байна. За ихаа цаад талд нь одоо сайхан хээр дааг гараад ирсэн Сүхбаатар аймгийн уул уян сумын Шарын даваадорчийн хурдан хээр дааг юм шиг байна. Хамгийн цаад талд нь одоо өршлээд байгаа 3 даагны наад талд нь бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын уяаж за хартаа Мэмжгүй хурдан хартаа гараад ирсэн Баянбагийн уяаж Бадамдөржин Мэмжгүй хурдан хартаа байгаа. За энэ 3 дааг бол одоо нэг 10 мянган гранатаар уршилж байгаа 3 даагийг одоо үзэгч та охиндээ харуулсан. За уул уян сумын одоо 95 жилийн амбар зингэл наадмын өмнөх өдрүүдээс одоо хормослогийн хур харилцсан учраас хөндлөнгийн доол багтайхан за газар жигтэй газар татуурахтай мордын нэмрийг хийгэн жалгасан үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурдан даагны уралдааны 10 гранатаар Сүхбаатар аймгийн уул уян сумын Баянбагийн уяаж Бадамдөржин Мэмжгүй хурдан хартаа 3 даагныхаа хамгийн наадалд нь байгаа. За хамгийн цаад талд нь бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын Шарын даваадоржийн хурдан хээр даагаад одоо гарч ирсэн юм шиг харагдаад байгаа юм. За аврагч одоо мөн байгаа ухаата хүүхэд нь бол одоо адилхан хүүхэд харагдаад байна. За дунд талд нь бол одоо хул даагуурчлаад байгаа уул уян сумын Тэгшүүгийн уяаж Эрдэнэ хотын Лувсан жөлтмийн хурдан хул дааг гарч ирсэн. За араас ахад одоо сааралдаа гараад ирсэн Сүхбаатар аймгийн Баруун урсмын тоон нөмрийн Мөлбаатарын хурдан сааралдаа гарч ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо аймгийн алдарт уяаж Чалхаас өрнгийн амраснаагийн хурдан цээр дааг одоо харагдаад өнгөрч байгаа. Энэ хэдэн даагны хамгийн ард талд нь цэежнэтэй сааралдаа Сүхбаатар аймгийн Асгал сумын Дондгийн саарал гэдэг дааг гарч ирсэн болтой байна. За Дондгийн сааралдааг одоо гараад ирсэн. Энэ одоо хэдэн даагны наад талд нь мөн аймгийн алдарт уяаж Чалхаас өрнгийн амраснаагийн уяаны сайхан хул даагаас одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За ингээд одоо хурдан даагны уралдааны 20-ийн бүх цагаар явж байгаа даагнуудыг үзэгч та охиндээ одоо харуулж байгаа. За Шарын даваадоржийн хээр гэдэг дааг чинь энэ хэдэн даагны одоо 3 дээр яваад байгаа дааг арай өвшгөөтэй улаан ширзэмтэй хүүхэдтэй сайхан хээр дааг Шарын даваадоржийн хээр гэдэг дааг чинь энэ л одоо гараад ирсэн юм шиг байна юм. За хамгийн ард талд нь ногоон зэжнэтэй сайхан сааралдаа гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгал сумын Дондгийн хурдан сааралдаа гарч ирсэн байна. За энэ хэдэн даагны
хөнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Борон урдсумын Тоо нөмрийн Мулбаатарын хурдан зааралтай уршилж байгаа. За одоо өршлөөд үзүүрийн дагнуудыг үзэгчтэй охиндээ одоо сайхан харуулна. За ингээд Оргодлын Мэлгүн Баатарын хурдан хээрдэг бол одоо энэ 3 дагныхаа өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин харж байгаа. За энэ одоо Оргодлын Мэлгүн Баатарын хурдан хээр дагны цаад талд нь Нэмжүүгийн хурдан хардаа байгаа. Тэр одоо хамгийн цаад талд нь яваад байгаа Нямдэржийн Наранбатын хурдан ногоон дагуус одоо гарч ирсэн юм шиг байна. Сүхбаатар аймгийн Уулын Юзмын Жаргалан дугийн үеж Нямдэржийн Наранбатын хурдан ногоон даг байна. За цаад талд нь бол одоо Лувсан жилтмийн хурдан хол даг байна. За түрүүн энэ нөгөө Тавадарчийн хурдан хээр даг гэдсэн дээр Наранбатын хурдан ногоон даг байсан юм биш үзэгчтэй. Энд дэлгэсний харагдаж байгаа сайхан хурдан даг бол Дэлгэр багийн үеж Батцангилийн Эрдэнэтийн хурдан хурдан даг. Өнөөдрийн наадам дархин дурлаж байгаа жаахан ойшилсан бол Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын авраг малчин Аргичаагийн инкамгалангийн мөнх хотын хурдан зааралдаг сая харагдаад өнгөрдөө Сугрын санжаагийн хурдан хурдан даг. За ногоон зэжнэтэй сайхан халтар хээр даг одоо энэ гарч ирсэн үртэй байгаа. Түрүүнд одоо хойноос нэлээд эрстэйхэн өртөө одоо гарч ирж ирсэн. За өнөөдрийн наадамд одоо хээр даг жаахан ойшилсан бол амар улсын хурдан буган даг одоо өртөө байгаа. Их тийм одоо өвдөрөө нугарсан дагвалтай өөртөө жаахан одоо тэртэй дагтгал одоо байна даа. Бусдаар бол одоо буган даг тун хурдан байгаа. За Мишгин Баатаргоо мөнх хотын хурдан хурдан даг ардалтна. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Уулын Юзмын Баян багийн үеж Дамдны Эрдэнэтийн хурдан хээр даг байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа хээр даг гарсан цагаас ихэд дархин дурлсан Уулын Юзмын мөнгө чиргалын үеэс алгыг харуулж байгаа Завхан аймгийн цагаан хайрхан сумын үеж Явцмаагийн мөнх хотын хурдан хээр даг. За Сүхбаатар аймгийн Уулын Юзмын ангийн алдарт үеж Эрдэнэтийн Утган Баатарын Мижидөрчийн хурдан зээрдэг одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд хурдан дагны хуралдааны үзүүрийн 2 дагыг үзэгчтэй охиндээ захин харуулхад Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын авраг малчин Аргичаагийн инкамгалангийн мөнх хотын үеж хурлуулж байгаа Увс аймгийн зүүн говь сумын үеж Дашхүүгийн зогтоогийн хурдан жаргал даах хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Борон урдсумын Шараагийн Эрдэнэтийн хурдан уран дааг нь ам хүзүүн дээр гараад ирсэн. Нэг үеийн 2 даг хоёулаа ингээд түрүү ам хүзүүн дээр гарч иржээ. Ам хүзүүн дээр яваад байгаа Шараагийн Эрдэнэтийн хурдан хүрэн даагны эцэг азарга нь бол одоо Уул уян сум хүсгэн байгуулагчны 80 жилийн өмбөр цэнгэл наадам түрүү мөнгөд дурдж ирсэн юм байлаа. За Шараагийн Эрдэнэт гэдэг үеж улсын наадамдаас одоо зээрдвэрээ тэр жил одоо дархин зарлуулаад байсан хүнтэй. За ингээд Дашхүүгийн зогтоогийн хурдан жаргадаг өнөөдрийн хөр цэнгэл наадам түмнийхэн алтан жилээр өргүүлсэн бол Сүхбаатар аймгийн Борон урдсум үеж Шараагийн Эрдэнэтийн хурдан уран дааг ам хүзүүн дурдлаа. За Эргийн 3-д Завхан аймгийн цагаан хайрхан сумын Явцмаагийн мөнх хотын хурдан хээр дагыг Уул уян сумын мөнх чиргал гэдэг залуу уяслагыг харуулan Эргийн 3 дурдлууллаа. За Уул уян сумын Жаргалан дугийн аймгийн алдарт үеж Эрдэнэтийн Утган Баатарын Мижидөрчийн хурдан дээр даг Эргийн 4. За Мишгин Баатаргоо мөнх хотын хурдан хуран даг Эргийн 5 амар улсын хурдан буган даг 6 дурдлаа. За 7-д Донгийн Шижир Баатарын хурдан халтар даг одоо орж ирж байгаа харагдаж байна. За Дамдны Эрдэнэтийн хурдан бэлэвсэн хээр даг 8 дурдлаа. За Сүхбаатар аймгийн Халзан сумын үеж инкамгалангийн мөнх хотын зааралдаг Эрдэнэтийн Лувсан жилтмийн хурдан хулдаг Сугрын санжаагийн хурдан хүрэн дагнууд нэлээд дээгүүрхэн орлоо. За ийхүү хурдан дагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж бараанд орлоо. За нэг Утган Баатарын Мижидэрч гэдгээ Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдартай байж Утган Баатарын Мижидэр дааг 4 торлоо. За энэ эцэг талтай болонгууд Монгол улсын алдартай байж Жаман шанахаа адууны эцэгтэй. Их саралтай болгоно манай хурдан онгор мөрний төрсийг хичээсэн юм аа. Тий. Тийм төсөлтэй та. Энэ жил анхны уу сумдаа л анх болчих. За Халзан сумын үеч инкамгалангийн мөнх хот гэдэг юм яач байна. Энэ манай өөрөө унгаа одоо манай нэг шараа газар байдаг тэрний төл юм байна. Тий. Тэгээд энэ дөрөв оролдож одоо 3 дахь орж байна да. Явсан шараад хамгийн анх харуулсан. Тэгээ нөөч юуны өдгөөд сая амаа үзүүлсэн. Тэгээ сая энэ дээр дөрүүллээ. Дээд өгснөө энэ банд адвал гэдэг юм да манай одоо юм тий. Манай нэг шараа газар тэрний эхэн нь Монгол улсын алдартай манай Овё гэдэг манай аав ах нь хүн бэ. Тэдний одоо хонгорго гэдэг. Тэгээ инкамгалан гэдэг. Аймгийн алдартай инкамгалан гэдэг. Энэ манай онгон одоо энэ эцэг 80 энэ сумд 80 жилд богоацаар үйлдээсэн. Энэ нэг төрс өгсөн юм байна. Тэгээ инкамгалан гэдэг. Энэ яхаа энэ 200 наадамд ер нь дандаа 1-2-оор л ороод байсан. Энэ хоёулаа далмаар аваад байсан. Тий. Сая нэг энэ хоёроо нөгөө шарган зөр үйлчлээ. Тий. Ави мөнх чиргал гэж юм байна. Миний нөр унгаа атаа байгаамаа. Манай найз энэ мөнх хотын дааг байгаа юм. Тий. Миний унгаа атаа байгаа юм. Би Уулын сумын алдартай мөнх чиргал гэж юм байна. Энэ дээд өгсөл нь Бэлгүн Баатар гэж энэ манай найз над бэлгэн өгчээсэн юм аа. Тий. Тийм бүрэн азар байдаг. Энэ жил нэг 2 сунгаандаа л хордон байсан юм да. Тэгэл лагтных нь
наатам. Би уулын сумын 2 дугаар иргэн Мишгэн баазрын мөнгө гэж сумын алдарт байж хүн байна. За энэ манай аав одоо өөрийн үндсэн адууны манай өөрийн үндсэн адууны адуу да. За дээд өгшил нь эцэг талдаа хээр адуу орсон. Хүүхэн шүлэнгийн хээр. Эх талдаа цавхар хонгор орсон. Ийм л өгшилтэй адуу да. За энэ жил энэ уралдаагүй да битүү даах. Тэ анхны уралдаандаа л сая тавуулж байна да. За хурдан дагны уралдаанд төрүүлж харагдсан ирээдүйн өмнө Экотийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өргөж байна. За түрүү мөнгөний дурдсан дагыг Баянбагийн иргэн аймгийн авраг малчин Улааны Бадрах ивэн дэтгэн шигнэж өргөжүүлж байгаа бол аман хөдөн дурдсан дагыг Баянбагийн иргэн Сумын авраг малчин Монхорын Батуйг за 3 дурдсан дагыг Баянбагийн иргэн аймгийн авраг малчин Цэвэндэржин даваа сүрэн за 4 дурдсан дагыг Баянбагийн иргэн Сумын мянгад малчин Улааны Нэм 5 дурдсан дагыг Тэгшүүгийн иргэн Сумын мянгад малчин Тоогийн Эрдэнэ нутнаар одоо тусуур ивэн дэтгэн шигнэж өргөжүүлж байгаа бол 6-аас 15 дурдсан дагыг Ардын жүжигчин Шарын Жимэзээ ах шагдар сүрэнгийн хамтаар ивэн дэтгэн шигнэж өргөжүүлсэн гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. За ингээд хурдан дагны уралдаанд түрүү жаргалтан хурдан өлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өргөлээ. За мөн дүүшлэн одоо өнөөдрийн 2 цангал наадмын Баян хотоодын дурдсан дагны шагналыг гартуулан өгж өргөлээ. За 6-аас 15 хүртэлсэн дагны эзэн өөчтэй одоо өлөн сумын өнхөнхөө Шарын шилдэрсэн Шарын Монгол улсын ардын жүжигчин Шарын Жимэзээ нараад автоцынхаа дүгээс за энэхүү Сүхбаатар аймгийн уулын сум үлхэн байгуулагчдын 95 жилийн омбир цангал наадмын эхний өдрийн 3 насны хурдан мөрдийн уралдаан өргөн нүдгэр ёсол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж за энэ цаг мөчид ус одоо Сүхбаатар аймгийн уулын сум үлхэн байгуулагчдын дүүхэн Ирүү алдарт 95 жилийн омбир цангал наадмын гар шаган харвааны тэмцээнд одоо амжилттай оролцсон харваачдад одоо шагналыг гартуулан өгж өргөж байна. За сумынхаа дүүхт 95 жилийн омбир цангал наадманд хурдан хээр азаргаан одоо дөрөв мөрөд дурдуулсан аймгийн алдарт Дондгийн Шижир Баатар бол одоо шагналыг гартуулан өгж баяр хүргэж байна. За хурдан дагны уралдаанд хурдан халтар дагнаас одоо 7 дурдсан бол соёлын насны мөрдийн уралдаанд халтар уяас одоо 7-8 багцаагаар оролцсон. За ингээд өнөөдрийн 2 цангал наадмын шаган харваа болон сурын харвааны тэмцээнд одоо амжилттай заахан оролцож тэргүүн болон дэд байр шагналт байранд одоо шалгарсан баг харваачдад энэхүү шагналыг гартуулан өгж өргөж байна. Халахын цэцэн аймгийн Эрдэнэ далайн авангийн өшөөний нэгэн хэсэг болох Орлон мэрэгэн нутагтын нутаг буюу одоогийн Сүхбаатар аймгийн уулын сум үлхэн байгуулагчдын дүүхт 95 жилийн омбир цангал наадам ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за сумын засгийн дарга тамгын газрын дарга иргэдийн хурлын дарга гээд сум морн нутгийн удирдлагууд өнөөдрийн 2 цангал наадамд одоо амжилттай заахан оролцсон баг харваачдад энэхүү шагналыг гартуулан өгж барь хүргэж байгааг үзэгчтэй охин дэлтэн харж байна. Сумын мөрөгний бацдаг одоо манай ган шилбэр харваач Метровис камп Энэк сайхан Ямэрия Хонсгото ажиг газрын харваач Сурд Сүхбаатар аймгийн манай цэнхэр маань маш амжилттай харамж 2 дугаар байдлын Тэднээс одоо Чимастер аймгийн мөргөн Октохон Че, оцорто
Баяр хүргэе. За энэ хөрхөм үзэгчтэй охиндын Төмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймгийн Уулын сум үүсгэн байгуулагчны түүхэн эрүү алдарт 95 жилийн ан барьсан гэл наадмын 1-р эсгийн бүрэн ихээр долдууллаа. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлэл болох 2-р эсгийг маргааш өдрийн 13 цагаас Монголын үндэсний эх орон телевизээр хүлээн авч үзээрэй. Шилдэг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хүн үнэн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд